Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэх үргэлдэг нээлттэй хором нэвтрүүлгийн шинэ дугаар 609 студиэс шууд хүрэхэд бэлэн болоод байна. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэг бол онцлогтой. Монголын үндэсний олон нийтийн телевиз нь олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 6-гийн 2 заасны дагуу олон нийтийн радио телевиз үйл ажиллагаагаа ил тод байлгах, олон нийтийн санаа бодлыг тусгах зорилгоор хэлэлцүүлэг явуулах, сонсогч, үзэгчидтэй уулзалт зохион болгох зэрэг арга хэмжээг авч хэрэгжүүлнэ гэсэн дагуу бид өнөөдрийнхөө энэхний нэвтрүүлгийг бэлтгэх үргэж байна. Эрхэм мөндөд үзэгчтэй та бүхэнд энэ орой мэндийг хүргье. Монголын үндэсний олон нийтийн телевизийн нээлттэй хором нэвтрүүлэг өнөөдрийнхөө дугаарыг 120 минутын турш үзэгчийн аудит гэсэн сэдвээр та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдөр бол энэ 120 минутын туршид бид үзэгчдтэйгээ сошиал орчинд болон утсаар мөн одоо 600-ийн их студид хүрэлцэн ирсэн зочдынхаа хамтаар өнөөдрийн энэ аудитыг явуулах гэж байна. 2018 онд үндэсний олон нийтийн телевиз үзэгч та бүхэнд ямар одоо нэвтрүүлгүүдийг хүргэсэн, эдгээр нэвтрүүлэг мэдээлэл та бүхний одоо санаанд нийцсэн үү? Та бүхэн 2019 онд үндэсний олон нийтийн телевизээс юу хүсэн хүлээж байгаа тухайга өнөөдөр бидэнд нээлттэй хормоор нээлттэй хэлээрэй. Дахин сануулъя, өнөөдрийн нэвтрүүлгийг бид нэр Mongolian National Broadcaster захим хуудасаараа шууд дамжуулж байгаа. Энэ захим хуудасаар та бүхэн дэлхийд дахинд ажиллаж амьдарч байгаа иргэд маань болон Монголын одоо өнцөг булан бүрт байгаа иргэд маань санд хүсэлтэд ирүүлж болно. За Twitter орчинд бол #checked MNB гэсэн хаягаар та бүхэн санд хүсэлтэд ирүүлж болно. За мөн 7011 70 TikTok гэсэн утсаар та бүхэнд саналаа ирүүлээрэй гэж хүсье. Тэгээд ирсэн зочдоо танилцуулъя. За өнөөдрийнхөө үзэгчдийн аудит нэвтрүүлгээд бид бол бас 6 зочныг өнөөдрийн маань нэвтрүүлэг үндэсний радио телевизийн одоо бас хөтөлбөрийн хувьд эксперт болж одоо зөвлөгөөнөөс бас өөртөө санаа бодлоос илэрхийлэх болов уу гэж урьсан юм. Үндэсний олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн гишүүн Соёлын гавьяа цэцгэлтэн галаарид ирсэн байгаа. За хэвлэл урлагийн гүйцэтгэх захирал Мөнх Мандах. За мөн Улсын багшийн их сургуулийн нийгэм хүмүүнлэгийн ухааны сургуулийн захирал доктор профессор Батбаатар багш ирсэн байна. За гал голомт үндэсний хөдөлгөөний төрийн бас байгууллагын тэргүүн Мөнх байгаа. За үзэгчдийн хувьд бас судлаачдыг оролцуулж үзэгчдийн одоо санаа бодлыг илүү их одоо тодтогох болов гэсэн үднэс судлаач Гомж авыг бид оролцуулж байна. За иргэдийн шударга шүүх төрийн бас байгууллагын тэргүүн Батялалт маань олон нийтийн байгууллагын төлөөлж ирж байгаа. За мөн студид Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн ерөнхий захирал болон сувгийн захирлууд үзэгчдийн төлөөллүүд маань хүрэлцэн ирсэн байгаа. Та бүхэнд энэ үдшийн мэндийг хүргэе. За тэгэхээр нэвтрүүлэг 120 минут явна гэдэг түр надад хамтран хөтлөгч Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн дэд захирал Гэрэл маань хэлсэн байгаа. За тэгэхээр яах вэ гэхээр өнөөдөр микрофон бол хүн болгонд нээлттэй. Үзэгчдийн аудит гэдэг бид нар өнгөрсөн 2018 онд манай дөрвөн сувгаар нэвтрүүлсэн нэвтрүүлэг маань агуулгын хувьд ач холбогдлын хувьд ямар байсан юм бэ? Хоошид бид нар ямар бодлого баримтлуу цохилтой юм бэ гэдгээс та бүхэн санал өгье. Тэгэхээр би 6 оролцогчдоос асууя гэж бодож байна. Бид бүхний өнгөрсөн хугацаанд явуулсан контент агуулгын хувьд ач холбогдлын хувьд ямар байсан гэж та бүхэн дүгнэж байна. За ингээд энэ асуултанд манай 6 эксперт бол хариултаа бодож байгаараа ингээд дэлгэцэнд төр анхаарлаа хандуулахыг хүсье. Тий, эхлээд 6 оролцогч байгаа хариултыг авчий гэж байна найруулагч. Тэгэхээр 6 оролцогч маань хариулна. За Батбаатар та. Өнгөрсөн онд үндэсний олон нийтийн телевиз бол үндэсний олон нийтийн телевиз ер нь бусад арилжааны телевизүүдийг бодох юм бол өөрийн хуулийн хүрээнд үйл ажиллагаагаа явуулдаг. Үндэсний хэмжээнд нэвтрүүлгүүдээ радио телевиз нэвтрүүлгүүдээ бэлтгэж хүргэдэг юм онцлогтой. Ер нь арилжааны телевизүүдээс ялгарх онцлог нь бол арилжааны телевизүүд гэж ярддаг энэ бусад хувийн телевизүүд сувгуудаас үлдээд байдаг. Энэ чанартай мэдээллийн орон зайг нөхөх гэдэг нь бол олон нийтийн статустай телевизийн гол онцлог нь байдаг. Олон улсад ерөөсөө ийм чиг хандлагаар телевиз байгуулагддаг. Тэгэхээр өнгөрсөн онд бол үзэгчийн хувьд мөн одоо мэрэгжлийн судлаачийн хувьд бол үндэсний олон нийтийн телевиз энэ үүргээ бол биелүүлж ажилласан гэж үзэж байгаа. Энэ өнгөрсөн онд бол бас их нэлээд өргөн хүрээнд ажилласан. Энэ юу гэхээр спортын сувг, гадаад мэдээний сувг гэдэг олон шин сувгуудыг нээж ажиллуулсан. Энэ нь бол маш амжилттай болсон. Одоо манай үзэгчид бүгдээрээ өөрсдөө мэдж байгаа. Тэгэхээр ер нь бол аливаа ажил бол ажлын эхлэл гэдэг бол тухайн ажлынхаа тал нь байдаг. Гэдэг энэ утгаараа аваад үзэх юм бол өнгөрсөн он бол үндэсний олон нийтийн телевизийн хувьд үзэгчдийн хувьд бол маш их амжилтын жил байсан. Одоо гарч байгаа онд юу хүсэн хүлээж байна вэ гэж асуусан учраас гарч байгаа онд бол энэ одоо олд амжилтаа улам баттгах үзэгчдийнхаа чухамхүү өсч хүлээж байгаа тэр нэвтрүүлгүүдийг үндэсний олон нийтийн телевизийн
олон нийтийн статусын төвшөнд хүрэх энэ чанарыг сайжруулж илүү өргөн дэлгэр болгох ийм шаардлага бол телевизийн үндэсний олон нийтийн телевизийн судлаачийн хувьд Гомбочов та юу гэж дүгнэж? За үндэсний олон нийтийн телевиз яг олон нийтийн статусын байр суурьнаас аваад үзэхэд яг хувийн телевизүүдтэй рейтингээр өрсөлдөх рейтингээр нь одоо үнэлж дүгнэлэх бас өрөөсгөл. За гэхдээ одоо максимум медиа компани 2018 оны тайлан одоо удахгүй гарч байгаа. За эндээс харахад бол үндэсний олон нийтийн телевиз бол одоо рейтингээр 1-р сувгийн шүү дээ, топ 3-таа орсон байгаа. За ер нь бол үндэсний олон нийтийн телевиз энэ утгаараа үзэгчдийнхээ таашаалд нийцж байгаа, одоо нийцдэг энэ байдлаа хэвээр хадгалж байгаа гэж бол дүгнж болохоор байна. Тэгээд ерөнхийд зөвхөн олон нийтийн одоо юу гэдэг MNB World гэх мэт одоо гадаад хэлний сувгаанаас нь гэх мэтээр яг улс орны соёлын бодлогыг хэрэгжүүлэх, зөвлөлийн хүчний бодлогыг хэрэгжүүлэх тал дээр бол яг төвчлэл гаргасан гэж харж байгаа. Мэдээж зах зээл талаасаа, бизнесийн орчин талаасаа зарим нэг шүмжлэлтэй хандах асуудлууд бол байж таарна. Энийг одоо удахгүй дэлгэрэнгүй ярилцах хаа. За баярлалаа. За би төрийн бас байгууллагын тэргүүнээс төлөөлөл. Аудит гэдэг энэ шууд нэвтрүүлэх анхны дугаарт оролцож байгаа баяртай. Бас энэ бол бас үнэхээр үндэсний олон нийтийн радио телевизийн хуулийн дагуу олон нийт үнэлүүлэх одоо хийсэн ажлаа тайлбарлах энэ бол бас өмнө нь бас нэг хийж байгаа ажил шиг санаж байна. Тийм учраас энийг бол цаашаа тогтмол болгож шившүүлээсэй гэж хүсэж байна. За өнгөрсөн 13 жилийн хугацаанд бол бид иргэдийн шударга төрийн бас байгууллагад нэгтэй байгууллага байлаа. Төрийн байгууллага албан тушаалтны үйл ажиллагаанд хяналт хариуцлага одоо тооцох тухай асуудлыг бид хөндөж ярьдаг. Энэ утгаараа бол үндэсний телевизээр бол жилдээ бас 3-аас 4 удаа ороод гардаг. Өнгөрсөн 13 жилийн хугацаанд бол байнгын харилцаатай байсан юм байна л да. Ер нь бол ороод гарах болгондоо бид нар бас мэдээж хяналт тавиул явж байгаа. Хүмүүс одоо албан агчдын байдал, харьцаа одоо энэ иргэн тойрон одоо тогтчлт тэгээд одоо нэвтрүүлгийн бодлого, редакцийн зохион байгуулалт гэдэг ажиглаж явах явцад одоо төрж ирсэн сэтгэл гэх юм бол ерөнхийдөө бол сүүлийн үед бол өмд төрөх маш хөөрчлөгдөж байгаа. Бүгдээ ороод ирэхэд л бас өөр болж байгаа нь бол хүн болгонд ил байгаа гэж бодож байна. Хилцүүлгийн одоо тэр чанар агуулгыг бол нэлээд бас бид нар цаашдаа ярих хэрэгтэй болов гэж бодож байгаа. Тэгэхээр энэ олон арилжааны телевизүүдээс илүү энэ үндэсний олон нийтийн радио телевиз маань бол нийгмийн өмнө өндөр хариуцлага хүлээсэн тусдаа хуультай ийм учраас одоо энэ сэтгүүлчдээс гадна бас энэ мэргэжлийн бодлогын маш олон институт салбар байгууллагууд бэхжүүлэх хэрэгтэй болов гэж харж байгаа. Тэгэхээр хилцүүлэгт урагдаад орж байгаа тохиолдол жишээлбэл нөгөө зочд нь ирэх үү, ирэхгүй юу ч гэдэг юм уу бас нэг хүндрэл бэрхшээлүүд бол байгаад тах шүү. Тэгэхээр энэ төрийн бусад байгууллагууд энэ үндэсний олон нийтийн радио телевиз, иргэний нийгмийн байгууллагуудын энэ хамтран ажиллах энэ Монгол улсын нийгэм эдийн засаг энэ улс төр өнөөгийн нөхцөл байдлыг одоо эрүүл ухаанаар тунгаан шүүх одоо энэ тавцсан эндэр нь одоо үндэсний олон нийтийн радио телевиз цаашдаа байгаасаа гэж баярлалаа. Мөнхөө гоо та. За юуны өмнө сонирхолтой сайхан нэвтрүүлэгт оролцож байгаа бүх хүмүүс болон телевиз үзэгчдийн энэ амар амгалан айлтгая гэж бодож байна. За би бол Монголын үндэсний олон нийтийн телевизийн мэдээний нэвтрүүлгийг хамгийн их үздэг үзэгч л дээ. Тийм учраас энэ чиглэлээр би өөрийнхөө сэтгэлдлийг хэлье гэж бодож байна. Түрүүнд хүн хэллээ. Энэ телевиз бол хагас 100 жилийн түүхтэй. Өөрө үндэсний болон олон нийтийн статустай төр олон түмний өмнө асар их үүрэг хариуцлага хүлээж байгаа ийм телевизээ гэж би иргэн хүний хувьд бодож явдаг. Тэгээ мэдээллийн хөтөлбөрт нэлээд шинжил хийгдэж байгаад би бас баяртай байгаа гэдгийг хэлхийг хүсэж байна. Яагаад гэхээр зүгээр үзэгдлийг тооцох биш, тухайн үзэгдэл гарч байгаагийн учир шалтгаан энэ асуудал төр иргэн нийт хүмүүсийн оролцоо гэгэрүүлэх ажлыг бол нэлээд багцаар хийх ийм одоо технологи сүүлийн үед нэвтэрч байгаа. Энд бол би бас их баяртай байгаа. Жишээлбэл одоо байгаль хамгаалах асуудлаар, халдвар төвчний тархалтай нийт одоо тэмцэх асуудлаар, шинэ бүтээн байгуулалтын асуудлаар гих мэтчлэн тодорхой мэдээллийг багцлж төр иргэн ямар үүрэг хариуцлагатай энэ улс их орны юм тохиолдож байгаа асуудалд оролцох вэ гэдэг гэгэрүүлэх болон шинэ мэдээлэлээр хангах ийм чиглэл рүү нэлээд анхаарч байгаад би бас талархаж явдаг юуны төрөнд илэрхийлэхийг хүсэж байна. За тэгээ хүсэлт бол олон байна, дараа нь ярьд юм уу да. За тэгээ.
За тэгэхээр түрүүн бол бас Батялт манай эксперт маань ярьлаа. Яг одоо өнөөдрийн нэвтрүүлэг бол анх удаа бас бид нар ингэж шууд нэвтрүүлгээр үзэгчдийн одоо аудитыг хийж байна. За 2005 онд батлагдсан хуулийн дагуу үйл ажиллагаагаа явуулахдаа 10 жилийн туршид үндэсний олон нийтийн радио телевизийн уран бүтээлчид бол 21 аймагаас үзэг сонсогчдын уулзалтыг жил болгон бас хийж энэ уулзалтаараа үзэг сонсогчдынхоо одоо хүсэн хүлээж байгаа зүйлийг бичиж авч амьд одоо уулзалтыг энэ арга хэмжээг бол одоо тогтмол бас зохион байгуулсаар ирсэн. За талбай дээр Сүхбаатарын талбай дээр олон нийтийн өдрлөг хийх, за энэ радио телевизийнхаа байранд олон нийтийн өдрлөг хийх гэдэг ингээд үйл ажиллагаануудыг бол хийжсэн. Тэгэхээр өнөөдрийн энэ арга хэмжээ бол бас телевизийнхаа эфирээр дамжиж байгаа нь одоо их анхдагч юм болоо гэж бас бодож байна. Тэгээд өнөөдөр биднийг үзэн суугаа үзэгчдийгээ манай одоо сошиал хандлт болон утсаар одоо өөрсдийнхөө хүсэл сонирхлыг илэрхийлж болно гэж хэлмээр байна. За саяны асуултанд өлдсөн хоёр зочноос хариулт аваад тэгээд 2018 онд Монголын үндэсний олон нийтийн телевиз ямар зүйлүүдийг хийсэн бэ гэдэг видеогоо үзье. За олон нийтийн радио телевиз ер нь аль ч улс оронд Монголд ч гэсэн оршин тогтнох гол үндсэн нөхцөл нь олон нийтийн дэмжлэг байх ёстой. Өөрөөр хэлбэл олон нийт яагаад олон нийтийн радио телевизийг дэмжих ёстой юм бэ гэхээр хуулиар хүлээсэн үүргийнхэн дагуу олон нийтийн радио телевиз олон нийтийн ашиг сонирхлын манаанд зогсож идэг чанартай мэдээллийг өгдөг. Олон талын, олон ургалч, нийгмийн янз бүрийн бүлэгт зориулсан тэр олон янзын мэдээллийг хүргэж явах ийм үүрэгтэй бөгөөд ийм телевизийг байлгахын тулд олон нийт өөрсдөө тодорхой хэмжээгээр хураамжаа төлдөг. Эргээд хураамжаа төлснийхэн төлөө олон нийтийн радио телевизээс хариуцлага нэгдэг. Хэрэгцээтэй, шаардлагатай болон болж байгаа болохгүй зүйлээ илэн далангүй илэрхийлдэг, шүүмжилдэг. Тэрнийхэн төлөө тэр үйлчлэгийг авсныхын төлөө эргээд энэ телевизийг дэмждэг ийм л тогтолцоо байх хэрэгтэй байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ нэвтрүүлэг бол олон нийтийн радио телевиз ер нь үндсэндээ олон нийтийн радио телевиз гэдэг чинь ямар утга агуулгатай, яагаад олон нийтээс сураамж авдгийг, яагаад төсвөөс бас дэмжлэг авдгийг, яагаад тусгайлсан хуультай юм, яагаад энэ Монгол улсад ийм телевиз байх ёстой, ийм радио байх ёстой юм гэдгийг ойлгуулахад бас нэг юм чухал алхам болох болов гэж ойлгож байгаа. Энэ утгаараа бол ийм одоо нээлттэй үзэгчтэй шууд харьцсан, олон суугаар нэгэн зэрэг шууд дамжуулсан, асуултыг хүлээн авсан илэн далангуу захирлуудыгаа суулгаж агаад хариултаа одоо шууд нэвтрүүлгээр ямарваа нэгэн монтажгүйгээр өгөх энэ бололцоог олгосон ийм нэвтрүүлгийг бол би олон нийтийн радио телевизийн хувьд бол нэлээд том дэвшил гэж харж байгаа. Зүгээр өнгөрсөн хугацаанд 2005 онд олон нийтийн радио телевизийн хууль батлагдаад 6 оноос хэрэгжиж эхлээд энэ шилжилтийн үйл явцад хэвлэлийн хүрээлэнгээс олон нийтийн радио телевиз энэ шилжилтийн үйл явцыг хэрхэн даван туулж байгаа, хэрхэн төлөвшөж байгаа, арилжааны телевизээс хэрхэн яаж ялгарч байгаа тухай 3 удаа иж бүрэн мониторингийн судалгааг хэрэгжүүлж байсан. Хамгийн сүүлд 14 онд телевиз, радиогийн өөрсдийнхэн хүсэлтээр, өөрсдийнхэн захиалгаар бид нар хөндлөнгийн мониторингийг хэрэгжүүлээд редакцаа хараат бус байдал ямархуу байна уу, нэвтрүүлгийн олон тал байдал ямархуу байна уу, экспертийн үнэлгээ, шинжилгээ ямархуу байна уу, олон нийт ямар ойлголт мэдлэгтэй байна уу гэдэг тал дээр судалгаа явуулж ирсэн. Тэгэхээр энээс хойш судалгаа явуулаагүй боловч хамгийн сүүлийн одоо 14 оны судалгаанаас харж байхад бол иргэд олон нийтийн радио телевизийн тэр онцлогийн талаар, үүрэг хариуцлагын талаар, арилжааны телевизээс юугаараа ялгарх ёстой юм, юугаараа ялгарч байгаа вэ гэдэг талаар бол ойлголт мэдлэг маш хомс байдгийн бэ. Тийм учраас иймэрхүү нэвтрүүлгийг, иймэрхүү одоо тайлагнах асуултад хариулах, нээлттэй байх энэ чиг хандлагыг цаашдаа бас үргэлжлүүлэх хэрэгцээтэй байхаа л гэдгийг хэлмээр. За тэгэхээр олон нийтийн гэдэг статустаар манай судлаачид нэгэн төлөвлөж ярьж байна. Ярихаас аргагүй. Сая одоо мөнх докторын хэлсэн дээр 3 хүчин зүйл бол яалтгүй одоо нэг талаас их шүүмжил дагуулдаг, төсвөө санхүүждэг, одоо иргэдийн одоо хэрэглэгчдийн хураамж аасус санхүүждэг гэдэг. Тэгээд дээрэс нь одоо тусдаа хуультай. Гэтэл энэ хууль болоод яагаад ийм олон нийтийн гэдэг статус байгаа вэ гэдгийг манай хэрэглэгчид бас нэн тэрүүнд эхлэж ойлгох ёстой гэж боддог. Яагаад гэвэл энэ маань өөр эргээд нөгөө арилжааны чанартай телевизүүдийн агуулгаас огт өөр нөгөө олон нийт хэрэгтэй тэр мэдээллийг хүргэх, хүлээж авах эргэх холбоог нь үүсгэх үүргийг л энэ олон нийтийн телевизэд өгдөг. Өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн одоо гадаадын олонний сонирхлыг татсан шоу, цэнгэнт нэвтрүүлгийг түлхүү тавиад ингэж явж байгаа арилжааны телевиз эсвэл одоо нөгөө хүмүүсийн
зайлшгүй үзэх ёстой, олон нийт хүрэх ёстой мэдээллийг хүргэх гээд байдаг. Гэтэл зах зээлийн өрсөлдөөн хүмүүсийн сонирхол маань өөрөө болохоор тэр дуулаан шууганы хойноос яваад байдаг. Тэгэхээр энэ тэнцвэрийг хангаж өгдөг, нөхөж өгдөг энэ үүрэг бол олон нийтийн телевизийнх байдаг. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын хэмжээнд болж байгаа ямар нэгэн чухал үйл явдал тэгтээ тэрэнд арилжааны телевизүүд бол хөрөнгө зараад хүргэхгүй, очиж сурвалжлахгүй, олон нийтэд хүргэхгүй тэр асуудлуудыг хөндөж гаргаж байдаг юм уу? Энэ утгаараа олон нийтийн телевиз бол ямар ч улс оронд бол маш чухал үүрэгтэй байдаг. Энэ утгаараа бас одоо энийг бол ойлгодог улс орнууд бол олон нийтийн телевизийг хүндэлдэг, хүлээж авдаг, дэмждэг. Зүгээр зарим тохиолдолд юу анзаардаг вэ гэхээр манад бол одоо юу гэдгийг бид нар илүү эрхэлээд байна, тусдаа хуультай байна, илүү санхүүжилттэй байна. Бид бол ийм биш байна гэсэн нэг юм зөвлөмжл бол бус телевизийн зүгээс гардаг. Энэ бол буруу юм аа. Ягаад гэхээр ерөөсөө олон нийтийн гэдэг энэ статусыг бид нар хадгалах хэрэгтэй. Энэ зөвхөн энэний төлөө улс орнууд бол өөрөөр хэлэх юм бол хэрэглэгчид маань өөрсдөө хэрэгтэй мэдээлэл олж авдаг, үн цэнтэй мэдээлэл олж авдаг. Гэхдээ энэ мэдээлэл бол зүгээр нэг тийм зугаацуулан зэнгүүлэх юм уу, хөгжөөнт юм уу, эсвэл одоо сонирхолтой дуулаантай ийм мэдээлэл биш. Энэ бол хэрэгтэй мэдээлэл байх ёстой гэдэг. Энэ үндсгийг бол ялтгүй олон нийтийн телевизэд биелүүлдэг. Энэ утгаараа 2018 онд бол Монголын үндэсний олон нийтийн телевиз бас үүргээс сайн биелүүлсэн гэж үздэг судлаачийн хувьд бол хэлмээр байна. Зүгээр үндэсний телевизийн одоо олон нийтийн телевизийн үндэсний зөвлөлийн гишүүний хувьд бол харин нэг юм хэлэхэд энэ Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нийтлэл нэвтрүүлгийн бодлогот бол бид нар хуулиараа оролцох эрхгүй байдаг. Ягаад гэвэл бид бол нийтлэлийн бодлогот оролцох эрхгүй. Энэ нийтлэлийн бодлогыг ямар нэвтрүүлэг, ямар агуулгатай нэвтрүүлэг явуулж гин олон нийтийн тусын тулд одоо нөгөө эргэх холбоог бэхжүүлэхийн төлөө юу хийж гин хуулиар хөтөлсөн үүргээ хэрхэн биелүүлж гин гэдэг дээр бол одоо тэр нийтлэлийн агуулга, нийтлэл нэвтрүүлгийн агуулгыг бол хариуцж байгаа тэр баг бол үндсэндээ өнөөдрийн манай захиалууд. Баярлалаа. Тэгэхээр одоо студид 2018 онд Монголын үндэсний олон нийтийн телевиз ямар одоо шинжилэлүүдийг юу хийж бүтээвэ гэдэг товчхон мэдээллийг үзээд иргэд хэлцүүлэг өргөжлөө. Монголын үндэсний олон нийтийн телевиз нь 2018 оныг шилдэг контент үйлдвэрлэгч хамт олонны жил болгох зорилт тавин ажиллалаа. Монголын үндэсний олон нийтийн телевиз MNB спорт сувга нээлээ. Спорт олимпизмоор дамжуулан бүх насны үзэгчдэд эрүүл мэнд, бие бялдар, оюун санааны боловсрол олгох, спортын бүх төрлүүдийг олон нийтэд сурталчлан таниулах хөтөлбөрийн бодлогоор ялгарсан бие даасан сувг болох зорилт тавин ажиллаж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз MNB World сувга нээлээ. Гадаадын үзэгчдийн мэдээллийн эрэлт хэрэгцээг бүрэн хангасан Монгол улсынхаа соёл, ёс заншил, үүх түүх, өнөөгийн байдлаа дэлхийд таниулах зорилт тавин ажиллаж байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз HD форматад бүрэн шилжлээ. онд телевизийн хамгийн сүүлийн үеийн өндөр хурдны HD форматад бүрэн шилжсэн. Үүнээс гадна улсын төсвийн хөрөнгө оруулалт, гадаадын буцалтгүй тусламж, иргэдийн хураамжуулан дотоодын нөөц боломжоор хийсэн олон техникийн шинжилэлүүдийн нэгэн хэсэг нь 150, 600 Монголын мэдээ, MNB World, MNB спорт сувгуудын эфирийн студиудын тайзны болон техникийн шинжилэл байсан. За тэгэхээр товчхон мэдээлэл үзлээ. Тэгэхээр сая манай экспертүүд ерөнхийдөө 2018 онд олон нийтийн телевизийн ач холбогдлын талаар ярьсан. Тэгэхээр студид хүрэлцэн ирсэн үзэгчдийн төлөөллүүд сая видео үзлээ. Манай экспертүүдийн яриаг сонслоо. Та бүхэн чухал юм гэж бодож байна. Микрофон нээлттэй байгаа. Та бүхэн манай үйл ажиллагааны талаар ер нь сая видео үзээд хүмүүсийн яриаг сонсоод өөрөөсөө эфирээ үзээд юу гэж бодд юм бэ? Та бүхнийг сонсъё. За манай хоёр талаас ярих үзэгчид. За яг асуултаа бэлтэж байгаа хооронд би ер нь 2018 оны үйл ажиллагаа ялангуяа одоо телевизийн бодлого дээр яг ямар байх ёстой байсан юм бэ? Энийгээ бид нар ер нь хийж амжсан уу гэж би бас ерөнхий захирлаасаа асуумаар байна. Ягаад гэвэл бид нар маш олон ажлыг одоо стратеги төлөвлөгөөндөө хийсэн. Зарим нь бас амжсан, зарим нь одоо бас амжаагүй байгаа. Тэгэхээр энэ тухай ер нь зүгээр та бодлоосоо хитний ээлжинд хуваалцахгүй. За 2018 онд бол манай хамт олон өөрийнхөө үйл ажиллагааг өргөтгөж одоо тэлж гисэн үг. Үндэсний олон нийтийн телевиз MNB гэдэг энэ одоо том байгууллага өөрөө
нэвтрүүлэг хөтөлбөрийн бодлогыг одоо зайлшгүйгээр өргөдгөх шаардлага гарсан. За энэ дээр юу байсан бэ гэхээр та бүхэн дөнгөж сая одоо дэлгэцэнд үзсэн MNB Sport World цугийг нээлээ гэж ярьж байна. Тэгэхээр өмнө нь бол бид нар энэ спорт цугийг тухайн өдөр цагийн үрдэд 10 минут, хагас бүтэн сайнд бол 20-с 40 минутаар өгж исэн бол өнөөдөр бүхэл бүтэн 17 цагийн эфирийг зөвхөн Монголын үндэсний болон дэлхийн их спортод зориулж үзэгчдэд зориулж гаргаж байгаа. Ингээд ирэхээр бидний нөгөө спортод зориулсан мөн хүүхэд залуучуудын одоо боловсрал, хүүхэд залуучуудын одоо бие бялдрын хүмүүжил, мөн одоо эрүүл Монгол хүнийг бид нар бэлтгэхэд энэ одоо эфирийн цагийг уртасгаснараа манай хөтөлбөрийн бодлого тэлсэн гэсэн үг. За мөн одоо манай нэгдүгээр сууг дээр явж исэн бас цагийн үрдийн болон Монголын мэдээ суугийн бэлтгэж исэн одоо англи хэл дээр нэг ток шоу явж исэн бол энийг бид нэр хөтөлбөрийн бодлогоороо 2018 оны 12 сарын 20-оос эфирийн 6 цагийн одоо шууд үзүүлбэрийг үзүүлж өргөн нэвтрүүлгийн сувгтай болсон гэсэн үг. Энэ нь юу вэ гэхээр нэгд Монголд сууж байгаа гадаадын одоо үзэгчид, мөн одоо гадаадын хөрөнгө оруулагчид, гадаадын жуулчдад мөн нөгөө утгаараа Монголынхон одоо залуучуудад, мөн Монголынхон үзэгчид иргэдэд бид нэр одоо гадаад хэлний боловсролыг дэлхийн одоо төвшөнд бид одоо бас хүрж сонсдог болсон ийм одоо өөрчлөлтүүдийг хийж чадсан. Энэ дээр бол би өнөөдөр 2018 онд бол би бол одоо энэ үзэгчдийн аудитыг хийж байгаа ач холбогдыг хамт олондоо одоо бас их үнэлж баярлж байна. Яг гэвэл тоон хэлээр бол санхүүгийн бүх одоо үйл ажиллагааг дүгнэж болдог. Тоон хэлээр гаргацдаг. Тэр тоон хэлийг бол үзэгчид маань тэр одоо өдөр тутмын сонингоос тэр одоо вебсайтнаас бүгдийг нь аабайг уншиж чадах уугүй юу? Бас үзэж байгаа уншихгүй байгаа эсвэл одоо танилцж байгаа танилцахгүй хүмүүс байгаа учраас бид нар энэ 18 онд энэ 4 суугаар гаргасан контентийг үзэгчдэрээ одоо хянуулж, мөн тэднэраараа дүгнүүлж, мөн тэднэрээр бас одоо үзэгчдээсээ энэ орж ирж байгаа санал хүсэлтийг 19 оныхоо хөтөлбөрийн одоо шинжлэгдэж байгаа бодлогоолууга одоо бас оруулж бид нэр үзүүлэх шаардлагатай байсан учраас өнөөдөр энэ ажлыг хийж байна. Тэгээ товчхондоо бол бид нар 1-р сууг дээр 17 цагийн нэвтрүүлгийг бол одоо хийж исэн бол 2-р сууг маань бас Монголын мэдээ сууг маань бие даасан бас 17 цагийн хөтөлбөрийг гаргаснараа бид нар өнөөдөр бол нэвтрүүлгийн бодлого зөвсөлт маань бол нэмэгдсэн. Жишээ нь одоо 2014 онд Монголын мэдээ агентлагийн бэлтгэжсэн мэдээ мэдээллийн 28%-ийг бол 14 онд эзэлж ирсэн бол өнөөдөр 2018 онд Монголын мэдээ сувг 100% хангаараа мэдээллийн нэвтрүүлгийг бэлдэж ийн гэсэн үг. Энд бол шууд нэвтрүүлэг бол өдөрт бол бид нар 5-аас 6 цагийн шууд нэвтрүүлэг орж ийн. Та бүхэн мэдж байгаа мэдээллийн 11-ээс 14 цагийн хөтөлбөр бол Монгол улсынхаа өнцөг булан бүрт байгаа. За мөн одоо дэлхийн усад сууж байгаа манай сурвалжлагчдын орж ирж байгаа мэдээг бол та бүхэн одоо өдөр тутам хүлээж авч байгаа. Мөн 20 цаг цагийн үрдгсэн энэ шууд мэдээллийн хөтөлбөрийг маань хүлээж авч байгаа. Мөн тоомчд байна эдийн засгийн, байгаль орчны, соёл урлагийн за мөн бусад одоо салбаруудын болж байгаа үйл явдлуудыг тоомлж өдөр болгон хүргэж байгаа. За энэ нь бол мэдээллийн нэвтрүүлгийн өсөлтийг бид нар бол 28% та 14 онд байсан бол 18 онд бид нар 100% таагаар бие даасан сууг болгож гаргаж чадлаа гэсэн үг. За мөн бас энд одоо ингээ харьцуулаад харахаар бид нэр 18 онд 17 оны нэгдсэн одоо дүнгээрээ бол бид нэр үндэсний телевиз Монголын мэдээ сууг маань хамтраад 756 мянган минут нэвтрүүлгийг бол одоо үзэгчдэд хүргэсэн бол 2018 онд 1 сая 382,400 минутын одоо энэ нэвтрүүлгийг бол энэ үндэсний телевизийн 1-р сууг Монголын мэдээ сууг спорт World цугаараа өсгсөн байна. Тэгэхээр бол 700 орчим одоо хувьтай байсан нэвтрүүлэг маань 1400 орчим хувьтай. Ингээд ер нь тоо хэлээр ярих юм бол маш өндөр тоо гарах байхаа гэж би бодож байна. За сошиал дээр бол ийм асуулт ирж байна. Үндэсний олон нийтийн телевиз ер нь бусад телевизээс юугаараа ялгардсан бэ гэдэг юм л да. Юугаар ялгардсан бэ та бүхэн гэдэг асуулт. За тэгэхээр би зүгээр яг энэ асуултанд хариулах захирлыг дуутахаасаа өмнө олон нийтийн радио телевизийн тухай хуулийн дээр бол үндэсний соёл, урлаг, түүх, ёс заншил, уламжлалыг хүндэтгэх, үндэсний эв нэгдлийг эрхэмлэн дээдлэх, хүрээлэн байгаа орчноо хамгаалах, арчлал, шударгаас хүний эрх эрхчлөө тэгш байдлыг хүндэтгэх, улс төр шашин нийгэм эдийн засгийн олон ургалж үзлийг бодлыг хүндтгэж тэдгээрийг тэгш илэрхийлэх гэх мэтчлэн олон нийтийн радио телевизийн тухай хуулийн 8 дээр бол манай хөтөлбөрийн бодлогын тухай бол маш товч бөгөөд тодорхой илэрхийлсэн байдаг юм аа. Тэгэхээр ерөн зүгээр үндэсний телевиз яг бусдаас юугаараа ялгаатай юм бэ Бацангэл захирлаа. Сайн байцгаана уу.
Тэгээ та бүхэнд нэрээ минь төргий. Ерөөсөө нэг л юм байгаа. Энэ манай үзэгчд бас сайн мэддэг. Хөтөлбөрийн бодлого. Хууль заасан хөтөлбөрийн бодлого. Өөрөөр хэлбэл олон нийтийн радио телевизийн 8-9 дугаар зүйл заасан хөтөлбөрийн бодлогоороо одоо бус телевиз ялгардаг юм аа. Тэгэхээр ер нь арилжааны телевизүүдтэй жиших эсвэл одоо томоохон нөгөө рейтинг өндөртэй байгаа одоо контентуудтай жиших бол ийм тохиолдол үзэг сонсогчдын хувьд бол илбэг байдаг. Гэхдээ бид нар бол нөгөө хуульд хийсэн хөтөлбөрийнхөө дагуу бид нар ажилтгаа. Бас тэгтээ бас нэг ийм сонирхолтой мэдээлэл хасна гэсэн үг бол биш шүү дээ, тийм байгаа нэ зэрлээ. За, оройн төргийн үзэгчтэй. За, ер нь онлын хувьд ч гэсэн зөвхөн Монголд биш. Монголд арилжааны телевиз, олон нийтийн телевиз хоёрын ялгааг ойлгохгүй байгаа шиг баруунд ч гэсэн энэ зааг ялгааг маш тодорхой ойлгож өгөхгүй байсан учраас онлын хувьд бол зааг ялгааг нь томьёолж өгсөн байдаг. Юу гэхээр тухайлбал арилжааны телевизээс хүн хүссэн юм үзэж байдаг. Өөрөө хүссэн юм. Гэтэл олон нийтийн телевиз бол тэр хүнд өөрт нь хэрэгтэй юм хэлж өгдөг. Энэ хоёр зарчмын ялгаа байгаа. За энэ дээр юу гэхээр тухайлбал хүссэн юм нь HD Монгол телевизийн шоунууд байна тийм үү? Тэрийг хүсээд үзэж байгаа. Манай суваг дээр суугаад тааруулахаар бид нар үндэсний чинь төв соёл энэ шүү. Энийг заавал үз. Өөрт чи хэрэгтэй. Нэг. Хоёрдугаарт бид нар хуулийн дагуу хараад бас ингэж ажиллаж байгаа шүү. Гуравдугаарт тэр шуурхаа хүрж байгаа сенсацтай хэрнээ ард нь бас сайн нэхлэгдаагүй мэдээлэл байх юм бол энэний ард жинхэнэ бодиттой баримтны энэ шүү, энэ шүү. Өөрт чи хэрэгтэй мэдээлэл энэ шүү гэдгийг ялгаж өгч яадаг болохоор шууд энэ хоёрыг харьцуулахад хэцүү. Яг сонирхолтой юу, надад хэрэгтэй гэдгээ ялгаагүй үедээ манайхыг магадгүй уйдгартай ч юм шиг, удаан ч юм шиг харж идэг. Нөгөө талдаа за би яг таны байр суурин дээр чинь хөндлөнгийн үзэгчдийнхээ саналыг авъя гэж бодож байна. За яг одоо түрүүн Монголын мэдээ сүгийн захирал Гандимаа хэллээ. Хэрэгтэй мэдээллийг өгдөгөө гэж. Хэрэгтэй мэдээллийг өгдөг гэдэгтээ одоо санал нийлэх эсвэл одоо санал нийлэхгүй байх ийм үзэгчд байна. За илүү итгэвтэй ор. За микрофон дамжуулаад. За. Үндэсний олон нийтийн телевиз гэдэг бол үндэсний аюулгүй байдлын дархлаа буюу сэтгүүлчид бид нар одоо нийгмийг эмчлэх эмч, нийгмийг түүчилдэг түүчээ. Тэр утгаараа одоо Монгол орны тусгаар тогтнол, Монгол хүний үндэсний мөн чанар бүхнийг харуулах юм ил тод том дэлгэцсэн юм. Тийм болохоор зэрэг маш зөв тодорхой зөв одоо үйл ажиллагааг тодорхойлж энэ сэтгүүл зүйн салбарын хөгжлийн чиг хандлагыг бий болгодог юм байгууллага гэж ойлгож байна. Тэгэхээр зэрэг энэ үндэсний олон нийтийн радио телевиз бол өөрийн гэсэн одоо байр суурьтай, өөрийн гэсэн үндэсний үзэл бодлолоо баримтлсан маш сайн чадварлаг баг хамт олон одоо өдийг хүртэл энэ телевизийг бий болгож авч ирсэн одоо асар баян түүхтэй. Тийм болохоор зэрэг одоо өнөөдрийн энэ үзэгчдийн одоо аудит буюу үзэгчдэрээ үнэлүүлэлт өгнүүлж байгаа энэ цаг хугацаа бол үнэхээр цаг үе олсон ийм асуудал байлаа. Тийм болохоор зэрэг одоо нийгмийг түүчилдэг маш олон сайхан нэвтрүүлэгч байна. Үндэсний телевизийн нэвтрүүлэгч Бямбаа агч маань байна. Гантигмаа байна. Одоо Баярмаа гэдэг ингээд одоо гэрлээ. За ингээд ярил ер нь олон байгаа. Ингээд маш олон байгаа. Одоо Батбаяргаа байна. Тэгэхээр зэрэг энэ олон хүмүүсийн өдий болтол авч ирсэн энэ телевизийн дархлааг энэ ороо босгаа цагийн үед яаж авч явах вэ гэдэг асар том хариуцлага энэ телевизийн удирдлага буюу удирдах зүйлд байгаа. Монгол улсын тусгаар тогтнолын энэ дархлаа, энэ нарийн нандин юм хэм хэмжээс хөлийн одоо тэр зөв одоо Монгол улсын 408 зохисоос мэдээлэл авах, хүргэх, дэлхийн өнцөг болон бүрийн цаг үеийн асуудлыг тоомлон хүргэх гээд маш том хариуцлагатай энэ ажлыг хийж байгаа энэ үед ард олноороо хилцэн гэдэг бол энэ маш одоо үнэхээр том цаг үе олсон асуудал байна. Тэгээд энэ дээр би бас хоёр одоо санал хэлье. Төл 5 Эрдэнэ гэдэг энэ үйлдвэр хөдөө аж ахуйн яамтай хамтар зохион байгуулдаг энэ нэвтрүүлэг байгаа. Энэний төсөв санхүү ер нь хэр байдгийм бэ? Тэгээ Монгол улс бол ерөөсөө малгүйгээр амьдралаа төсөөлөхийн аргагүй зундын доржгоо хэлсэн байдаг. Хэл мал гуравтайгаан байвал хэн баян бэ? Монгол баян гэж. Монгол улсын тусгаар тогтнолыг авч яваа энэ малчтынхаа одоо үнэхээр үндэсний өв уламжлаа авч яваа энэ хүмүүс бол малчид байдаг. Тэдний энэ соёл иргэншил, энэ нүүдэлчдийн дархлааг авчулдаг тал дээр та бүхэн маань бас илүү анхаарах хэрэгтэй байх. За эргэх 4 цаг гэдээ ярихаар зэрэг манай алтан цэцэг сэтгүүлч одоо Монгол улсынхаа 408 зөвхөн малчтынхаа амьдралын дунд байдаг. Монгол улсын одоо эдийн засаг, хэл соёл хамаг дархлааг авч явдаг энэ малчтын маань нэвтрүүлгийг цаг тухайд нүүлж байгаа. Таны асуултыг бол энэ хөдөөний орон нутгаас бэлддэг нэвтрүүлгүүдийг ер нь яаж бэлддэг юм бэ? Төсөв мөнгө ямар үт юм бэ гэж асууж байгаа гэж ойлголоо. Тэгэхээр Батцэгэл захирал хариулах уу та? Тэгээд. За баярлалаа. Үнэхээр одоо бас таны ярьж байгаатай бол санал нийлж байна. Манай нийт хөтөлбөрийн одоо 20%-ийг орон нутгаас одоо бэлддэгэ бид. Хөдөө орон нутгаас алслагдсан Сумаа аймаг дүүрэг
одоо Монгол улсын одоо 408 зохисоос ингэж бэлдэж ингэж явуулдаг. Энэ нэвтрүүлгийг. За зөвхөн энэ ирэх 4 цаг биш. Энийгээ бол залуучуудын нэвтрүүлэг, цэнгийн нэвтрүүлэг, одоо нийгмийн нэвтрүүлэг, хүүхдийн нэвтрүүлэг. Бүхий л төрөл жанраар одоо орон нутгаас бэлтгэж одоо хөргөдөг. За яг уу бид нар бас дутуу гацсан бас одоо 21% зарим хүнд хангалтгүй санагдаж магадгүй. А гэхдээ бол яг одоогийн нөхцөлд бол энэ их таарсан тийм одоо оновчтой гэх юм уу одоо таарсан тийм хөлбөр байгаа юм аа. Магадгүй одоо бид нар бол энэ 19 онд одоо энэ үзэгч таны санал одоо бас үнэтэй. 19 онд бид нар шинээр одоо хөтөлбөрийн бодлого боловсруулна. За энэ боловсруулах бодлогод бас таны саналыг одоо авч үзнэ гэж хэлье. Энэ дэлгэсэн дээр 18 оны хөтөлбөрийн бодлого гэж би Бацангар захирлаас нэмээд асуучмаар байна. Юу гэхээр энэ хөдөө орон нутгаас бэлтгэсэн нэвтрүүлэг 20% гэдэг маань энэ одоо манай програмын яг одоо хувь хэмжээ бол энд харагдаж штэ. За баярлаа. За тэгэхээр сошиал дээр ер нь үзэгчдийн хандлт асуулт ямар вэ? 90 сурвалжлах чиглэлийн нэвтрүүлгүүд ер нь цаашдаа хэр зэрэг хийх вэ гэж асуусан байна. За энэ дээр хариулах. За бид нэр 2018 онд бол олон улсын 90 сурвалжлах сэтгүүлчдийн форум бол Монгол улсад зохион байгуулагдсан. За мэдээж хэвлэлийн хүрээлэн болон бас төрийн бус байгууллагууд сэтгүүлчдийн хамтарсан юм уралдаан болоод Монголын үндэсний олон нийтийн телевизээр явж байгаа 90 сурвалжлах нэвтрүүлгүүд бол бас хангалтгүй байна гэдэг ийм дүгнэлтийг бол сэтгүүлчид маань мөн одоо олон нийт бас өгсөө. Манай бол баримт гэж нэвтрүүлгийг бол 2 дугаар сууг бэлтгэж байгаа. За манай нийгмийн эдийн засгийн редакцийн бол бас 90 их сурвалж гэсэн нэвтрүүлгүүдийг бэлдэж байгаа. Тэгэхээр энэ одоо энэ жил бол 2019 онд бол бид нэр тэр одоо үзэгчдийнхээ өмнө за мөн одоо сэтгүүлчдийнхээ өмнө 90 сурвалжлах албыг бие дааж зохион байгуулна. Бие дааж гаргаж энэ 19 оныхоо үйл ажиллагаанд эхлүүлээд одоо явж байна гэж ойлгож байна. Тэгэхээр цаашдаа бол 90 сурвалжлах баримт материалтай холбоотойгоор энэ Монгол улсад болж байгаа үйл явдлуудыг одоо гаргаж ирээч, сурвалжлаач, сурт тийм ээ. Бас олон нийтэд дийл болгооч. Энэ авилгад хээл хахуул, энэ уул уурхай мөн одоо бусад одоо олон үйл явдлуудад анхаарлаа хандуулаач гэдэг бол мэдээж хэрэг бол хийж байна. Тэгэхээр энэ дээр та бүхэн харж байна. Энэ нийгмийн эрүүл мэнд гэсэн энэ ихний одоо 9% дотор бол манай 90 сурвалжлах одоо нийт одоо бодлогын бас тодорхой хөтөлбөрөд орчихсон гэж ойлгож байна та бүхэн. Тэгэхээр зөвхөн нэвтрүүлгүүдээс гадна л мэдээллийг бол бид нар бол энд бол заавал ярих хэрэгтэй байхаа гэж бодож байна. 90 сурвалжлах одоо чиглэлээр бэлтгэж байгаа мэдээллийн хувь хэмжээ ер нь одоо яг 2 дугаар суваг дээр хэр байна вэ? Яг асуудал хөндсөн 90 сурвалжлах баримт материал 90 сурвалжлах асуудал хөндөх хоёр жоох ялгаатай. Асуудал хөндхийн хувьд бол үнэхээр бид нар нийгмийн бүх салбарыг хамарч чадж байгаа. Ялангуяа сүүлийн үед манай тогтмол цагийн үрдийн тогтмол үзэгчид үзэж байгаа бол соёл урлагийн болон яваад байна. Хөдөө аж ахуйн болон яваад байна. Эдийн засгийн болон яваад байна. Энэ болгоны ард тухайлбал зүгээр соёл урлагийн болон гэхэр нэг концерт гаргадаггүй. Соёл урлагийн салбарт байгаа асуудлыг бид нар гаргана. Энэ бол асуудал хүндсэн нэвтрүүлэг мөн. Зүгээр бас яг 90 сурвалжлах жанраар цагийн хүрдэд мэдээ хийн гэдэг бол өөрөө минут бага тийм үү? Харьцангуй бас хөдөлмөр шаарддаг юм ажил учраас бид нар мэдээнээс илүү түрүү ярьсан захирлын хэлсэн тэр Монголын радиотой бэлтгэсэн баримт нэвтрүүлэг маань 90 сурвалжлах нэвтрүүлэг маань өнгөрсөн оны балд оржийн шагнал авсан шүү дээ. 90 сурвалжлах жанрт нь өөрөө мэдээ биш арай урт өгүүлэм цайтай хугацаа тавиу нэвтрүүлэг тохирдог гэж би бас боддог. За Батбаатар багш тэгэхээр яг энэ 90 сурвалжлах энэ үйл ажиллагаа телевизийн хөтөлбөрт одоо тод байх нь ер нь ямар ач холбогдолтой энийг товчхон. Энэ бол сэтгүүл зүйн ялангуяа өнөө цагийн сэтгүүл зүйн хамгийн гол хэсэг нь гэж хэлж болно л доо. Яагаад гэвэл ер нь хэвлэл мэдээллийн хэрэгсэл бол төр засагт эрх мэдэлтэн төр засаг түүний байгууллагт тавих олон нийтийн хяналтыг хэрэгжүүлж идэг. Ийм хэрэгслэл. Өөрөөр хэлбэл олон нийтээр хяналтаа хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулж тавьж идэг. Тэгэхээр олон нийтийн телевизэд бол энэ үүрэг мэдээж маш чухлаар оногдно. Тэгэхээр бол яг зүгээр олон нийтийн телевизийн хувьд бол ирэх жил одоо 90 сурвалжлах баг байгуулж ажиллах гэж байгаа юм байна. Гэх мэтэр яхааргүй энэ чиглэл рүү бол илүүтэй анхаарах хэрэгтэй. Нөгөө түрүүчийн бас нэг асуулттай холбогдуулаад хэлэхэд бол мэдээж хэрэг арилжааны телевиз олон нийтийн статустай телевиз хоёрын хооронд бол чиг үүргийн, хуулиар хүлээсэн үүргийн гэдэг маш их том ялгаа байгаа. Гэхдээ ингэж асууж байгаа үзэгч бас өөрөө буруугүй. Яагаад гэвэл ер нь сэтгүүл зүй нийгэм амьдрал үйл явдлыг дагаж түүгээр тодорхойлогдож байдаг зүйл.
Эргээд тэр мэдээлэл нь нийгэм амьдрал үйл явдалд эргээд нөлөөлж идэг. Ийм онцлогтой зүйл байхгүй хэвлэл мэдээлэл сэтгүүл гэдэг өөрөө. Тэгэхээр олон нийтийн телевизийн хувьд бол зарим талаас одоо яг судлаачийн хувьд мэрэгжлийн шалгуур шаардлагын төвшөнд хараад үзэх юм бол ямар зүйл ажиглагддаг вэ гэхээр ямар уламжлал тогтчихсон байдаг вэ гэхээр энэ өрнөж байгаа халуун амьдрал үйл явдал асуудал энийг дагдаг тухай би сэтгүүл зүйн ерөнхий онолын юм хэлсэн шүү дээ. Яг энэ дагаж хамт өрнөх буцлах ийм шин чанар нь бол арай дутмаг байгаад байдаг. Өөрөөр хэлэх юм бол нэлээ бөөр суурьтай хандлага үзүүлэх энэ тал нь байгаад байдаг учраас магадгүй зарим үзэгчид бол энэ талын илүүтэй өгүүлдэг ийм тал байдаг баг. Энээс үүдсэн асуулт. Тэгэхээр утсаар асуулт ирсэн байна. 70 12 70 TikTok гэсэн утас ажиллаж байгаа. Тэгэхээр яагаад одоо юу гэдгийг өмнө нь одоо цагийн үр дээр спортын мэдээ яваал ингээд ирсэн. Спортын сувг болж ингээд салах ямар шаардлага байсан бэ гэсэн асуулт байгаа дээ л. За, спорт зүгийн захирал хавдаш. За баярлалаа. Энэ дээр одоо түрүүчийн бид нар энэ дээр статистик тоо хийсэн юу гарч ирсэн. Тэгэхэд бол 2017 онд бол нийт эфирийн цагийн маань одоо өчүүхэн хэсгийг бол спорт засуулдаг байсан. Бид нар хуулиар хүлээсэн маш олон үүрэгтэй учраас спортод тэр болгон олон цаг гаргаж чадахгүй. Спортын тэр олон уралдаан тэмцээнүүдийг бүгдийг үзүүлж чадахгүй. Иймэрхүү асуудлууд байсан учраас зайлшгүй бие даасан төрөлцсөн сувгтай байх шаардлага бидэнд ч байсан, үзэгчдэд ч байсан. Мөн одоо Монголын маань нийт тамирчид ч байсан одоо амжилттай ахиулахад нь тэр уралдаан тэмцээнийг үзүүлэхэд чсэн. Ингээд олон талын хэрэгцээ шаардлага нийлсэн учраас бид нар бол зайлшгүй одоо төрөлцсөн сувгтай болох ёстой гэж үзсэн. Тэгээд одоо өнөөдөр бол бид нар 17 цагийн жилдээ бол 6205 цагийн одоо нийт эфирийг спортын одоо бүхэл хэлбэрээр үзүүлж байгаа. Энд бол 52270 минут байсан бол одоо үндсэн сувг болж тусдаа гарснараа 334,071 минут болсон байна гэдэг ийм статистик мэдээ гарч байна л да. Спорт сувгийн одоо спортын салбарын төлөөлөл Цагаанбаатар гавьт маань ирсэн байна л да. Ерөн зүгээр энэ спорт сувг нэгдснээр одоо яг танаа салбарынханд одоо ер нь ийм болж чадж гин үү? Үзэгчтэй хандлтыг одоо та нарын өгөх гээд байгаа үзэгчдэд өгч чадж гин үү? Та зүгээр одоо үзэгчийн хувьд юу гэж бодож байна? Үр дүн байна уу? За баярлалаа. Тэгээд юуны өмнө одоо бас Монголын үндэсний радио олон нийтийн телевизийг шимтэн үзэн суугаа Монголынхаа нийт ард түмэнд энэ сайхан өдрийн мэдээг хүргье. Тэгээд Монголын үндэсний олон нийтийн телевиз маань өөрөө 52 жилийн түүхтэй юм телевиз маань Монголын үндэсний олон нийтийн телевиз MNB спорт сувгийг одоо бас шинээр үүсгэн байгуулад 1 жил болж байгаа тий одоо. Тэгээ 1 жил болж байгаа. Энэ хүрээнд бол одоо бас олон спортын нэвтрүүлэг сувгуудыг одоо бас үзэгч түмэндээ хүргэсэн байж байгаа. Миний өвч гэсэн одоо нэлээд олон спорт шууд одоо нэвтрүүлгүүд дээр бас хамт явсан байж байгаа. Тэгээ хамгийн сүүлдэхэд одоо Орос улсын улсын Сахалин хотод зохиогдсон тий. Тэнд одоо хамт яваад ирсэн байж байгаа. Хамгийн гол юм нь одоо юунд хэрэгтэй вэ гэвэл энэ спортыг Монголын олон мянган эцэг эхчүүд хүүхдүүд спортыг үзнэ. Эх оронч үзэл гэдэг юм нэгдүгээрт бий болж байгаа юм. Тамирчдаараа бахархах. Хоёрдугаарт тэр спортыг үзээд байхаараа олон хүүхдүүд спортоор хичээлж байгаа. Олон хүүхд спортоор хичээлнэ гэдэг нь өөрөө Монгол улсын эрүүл эргэн өсөж боожж байгаа юм л да. Тийм учраас бол маш их хэрэгтэй. Бидаасан энэ сууг гарсанд одоо тамирчин хүний хувьд одоо их баяртай байгаа. Тэгээд одоо энүүгээр дамжуулаад одоо хүүхдүүд маань одоо их оронч үзэлтэй хүн болоод төлөвшөөд эрүүл эргэн болоод боож нээдэг нь үнэхээр сайхан байж байгаа. За. Савдч захирлаа уучлаарай энд үзэгчийн асуултыг асууж. Спортын төрлийг юу нь ямар төрлийг цаашдаа гаргах юм бэ гэж. Төрлийн асуугаад байна шүү дээ. Ялангуяа үндэсний бүх үндэсний спорт бид нар бол спортын төрлийг бол одоо юу үндсэндээ бол одоо бид нар өнгөрсөн жилийн бол дүгнж үзсэн. Энэ дээр бол одоо нийт манай одоо уран бүтээлчдийн бэлтгэж байгаа контент бол одоо юу 26% байгаа. Энэ юу вэ гэхээр зэрэгвэл эдгээр бол одоо шууд дамжуулалтуудаас бусдаар одоо үндэсний спортын манлайн бясалгал байдаг юм уу те 90 хэмээр байдаг юм уу эсвэл спорт хэлэлцүүлгүүд байдаг юм уу те нийт бэлтгэж байгаа нэвтрүүлгүүд. Тэр доотлолт нь болохоор ногооноор одоо бид нар юу шууд дамжуулсан спорт дотоод болсон спортын уралдаан тэмцээнүүд гэдэг. Цэгээр орж ирсэн нь бол одоо олон улсад болсон дэлхийн хөлбөмбөгийн аврах шалгалт тэмцээг хамтын нөхрөлийн орнуудын спортын наадам, Азийн спортын наадам, залуучуудын өвлийн 3 дугаар наадам, Буэнос Айрес байна те. Хамгийн сүүлд нь Лондонгийн дэлхийн аврах шалгалт шатрын тэмцээн байна тийм ээ. Ийм жишээний одоо олон тийм уралдаан тэмцээнүүдийг үзүүлсэн. Цаашдаа одоо бид нар яаж үзүүлэх гэж байгаа вэ гэхээр зэрэг нэгдүгээр бид нар бол өөрсдөө үзэгчтэй ингэж үздэг. Манай үзэгчд бол хүүхэд наснаас одоо ахлууд маань хүртэл бүгдээрээ үзэх болцоотой байдаг. Бид нар энэ бүх одоо
насныхан зориулсан контентийг одоо бүхнийг одоо тэр түрүүчийн хөтлөн баатрын маань хэлдгээр эрүүл Монгол иргэнийг бэлтгэхээс өксүүлээд ахмад ахмад нөгөө тамирчдаараа бахархах залуу хойч үедээ өглүүлж үлдээх үндэсний одоо өв соёлыг хойч хадгалуулах үндэсний спортоор дамжуулан мөн их спортоор дамжуулан одоо нийтийн бие тамирт урайлан дуудах эрүүл чиглэг Монгол хүмүүсүүд одоо зааш ирээдүйдээ болоосоо гэсэн үднээс бид нар спортын бүх уралдаан тэмцээнийг дамжуулна. Энэ жил ихэд 2019 онд нийтдээ 256 одоо уралдаан тэмцээн Монгол улсад зохион байгуулагдав. Үүнээс гадна бол одоо юун дээр ирэх жил 2020-д Токиогийн олимп болно. Түүний өмнө бол одоо дэлхийд дээр олон газар уулж штэ тий. Энэ олимпийн эрхийн төлөө сорилго том тэмцээнүүд болно. Эдний эрхийг авч одоо шууд дамжуулан үзүүлэхийн төлөө зорилго тавьж байгаа учраас бид нар өргөн их далаачтай ажиллах одоо тийм л юм хүлээж байна да. Ойлголоо. Тэгэхээр би энэ спорт сонирхчдын төлөөлөл мегмар гэж хүнд микрофон шилжүүлэхийг хүсэж байна. Одоо ингээд яг энэ спорт сонирхогчдын хэрэгцээг энэ спорт сувг маань хангаж гин үү? Спортын бол бас яг үйл ажиллагаа явуулж байгаа хэд хэдэн бас нэг одоо чанартай бас телевизүүд байгаа. Энэ дотроос ер нь та аль нь илүү дээр гэж бодож байна? Алийг илүү үзэж? За энэ орой мэндийг хүргэе. Энэ Монголын үндэсний спортын сувгтай болсонд одоо олон спорт сонирхогч дэмжигчнүүд баярдаад ханашгүй байна. Нэг хоёрдугаар энэ сувгуудад ер нь хүсэж ирсэн нэвтрүүлгийг эхнээсээ гаргаж ирсэн мэдээж дотоо одоо хүн болгонд янз янзын хүсэл сонирхол байдаг байх. Тэгээд би зүгээр энд өнөөдөр нэг юм хийх гэж бодож байна. Энэ спортын нэвтрүүлгийг бэлдээж байгаа залуучууд сайн ажиллаж байгаа. Гэвч одоо тэмцээн уралдааны яг хадуун талбар дээрээс зөвхөн спортын уралдаан тэмцээн биш. Тухайн улс орны онцлог, үүх, түүх, босод холбогдох тийм мэдээллүүдийг тухайн сурвалжлагч нар ахиухан оруулж яваад яасан юм бэ? Зөвхөн тэмцээн үзэж байгаач хүний хажууд эхнэр сууж байгаа, хүүхдүүд сууж байгаа. Тэд нар ч гэсэн гэр бүлээрээ үзэж байдаг тийм. Тэд нар ч гэсэн бас мэдээлэлтэй болно. Одоо 2014 онд Челябинск тулсан жуудагийн дэлхийн аваргаар одоо сэтгүүлч баяр сайхан тэр өдөр болгоныхаа явуулж байгаа мэдээнд тэр тухайн ордны гаднах амьдрал тэр дэдгүүр бүр инженерийнх дэдгүүр талханд юм байна. Айгүй олон хүмүүс нэрхэж байгаа шээ. Ос орны амьдрал юм байна. Манад тамирчдын дутууны юм байна, илүүний юм байна. Цааш юун дээр анхаарахаар байна. Тэгэд энэ энэ бүхний хөтөлбөрийнхаа бодлогод тусгаж өгөөрэй гэж судлаачийн зүгээс бас энэ дээр байр суурь илэрхийл гэж байгаа байна. За тэгэхээр ер нь бол 18 оны тайлан үзлээ. Үнэхээр гайхалтай амжилттай ажилласан байна. Нөгөө талаас миний хувьд ч гэсэн Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн институцийн хувьд бол зайлшгүй байх ёстой зүйл гэдэгт бол санал нэгтэй байдаг. Гихтээ гэдэг нэг асуудал байгаа тийм ээ. Одоо зөвхөн гихтэйгээ яриад хэлчихвэл яат юм бол гэж бодож байна. Тэгэхээр түрүүний асуултыг үзэгчийн асуулт байна л да нөгөө нэг үндэсний телевиз юугаар ялгаатай юм бэ гэдэг. За телевизийн салбарт яг энэ одоо жишээ нь зөвхөн үндэсний телевиз, арилжааны телевиз гэдэгтэй ч биш яг статусын хувьд кабелийн телевиз, өргөн нэвтрүүлгийн телевизээс нэг тийм ялгаанууд байдаг шүү дээ тийм. Гэхдээ яг үзэгчийн хувьд бол гэтээ зурагтаас хагаад үзэж байгаа үзэгчийн хувьд бол тэр ямар ч ялгаагүй байхгүй. За тэгэхээр бид нар эдгээр арилжааны телевизүүд юм аа, манайх болохоор олон нийтийн телевизүүд юм аа гэд бид нар тэр үзэгчийн төлөө бас тодорхой хэмжээнд өрсөлдөж байгаа гэдгээ бол ерөөсөө батж болохгүй байна. За тэгэхээр эргээд түрүүн галдараад ерөнхийлөгч санхүүжилтийн тухай хэлсэн. Одоо манай компани судалгаа хийдэг. Телевизийн зах зээлийг үндсэндээ Монголд эргэлдэж байгаа телевизийн зах зээлээр эргэлдэж байгаа нийт мөнгийг 12 сая доллар байна л гэж дүгнсэн. За энэ 12 сая доллар одоо нэг 30 орчим төгрөгөнд хүрэх гэсэн үг шүү дээ, тий. За энэ 30 орчим төгрөгийн зах зээл дээр арилжааны телевизүүд ажиллаж байгаа. За энэтэй зэрэгцээд үндэсний телевиз бол тодорхой хэмжээний нэмэлт санхүүжилтээрээ ажиллаад явж байгаа. Гэтэл гэхдээ гээд асуудал нь юу гэдэг яг одоо манай мэдээ бол ийм гээд түрүүн ярьж байна л да. Гэхдээ одоо юу гэдэг Монгол телевиз ч юм уу, Игэл телевиз ч юм уу Монголд үндэсний телевизээс гэхээс илүү ёс зүгөө тийм мэдээ бэлтгээд байгаа гэж бол би бодохгүй байна. Тийм болохгүй тал дээр нь одоо ажилласан хүмүүс нь энд сууж штэ тий. За
Нөгөө талаас юу гэдэг MNB World гэх мэт сууг одоо яг Монгол эргээд зайлшгүй байх ёстой институт мөн боловч яг Монголын тэр зөөлөн хүчний бодлогыг сурталчлах, соёлыг сурталчлах тал дээр одоо юу гэдэг voice show те voice show-наас гарч ирсэн тэр уран бүтээлчтэй харьцуулахад бас ямар байгаа бол гэдгийг юу гэдэг бас эргээд бодоод үзэх хэрэгтэй. За спорт тал дээр ч гэсэн TV5 телевиз, TV9 телевиз те одоо олон нийтийн тэр олон улсын болон дотоодын суугууд тийм дотоодын тэр спортын контентуудыг бол хангалттай сайн дамжуулдаг тийм суугууд байдаг. За тэгэхээр эргээд тэр үзэгч таны хэлэх гэдэг гол санаа юу? Тийм гол санаа нь болохоор тэгэхээр бид нар тэр нэг үзэгч гэдэг юмаа баримжаагаа алдчих юм бол бид нар үзэгчтэй хүрч чадахгүй бол чадхаа болчих юм бол тэрний цаатлын тэр соён гэгэрүүлэхтэй гих мэт үүргээ биелүүлэхэд одоо боломжууд хүрчих юм аа. Тэгэхээр бид нар нэг тэр өрсөлдөөн гэдэг юмнаас өөрсдөө тусгаарлахгүй тэндээсээ баримжаагаа аваад тэгээд тэр контент үйлдвэрлэх тал дээр илүү анхаарал явах хэрэгтэй болов гэж бодоод байна. За энэ дээр бол юу гэдэг нь зүгээр өмнө бас олон ангит кинонууд хийдэг байсан. За тэр бол яг үндэсний телевизийн хувьд яг нэг олон нийтийн одоо үзэгчийн эрэлт хэрэгцээ тэр шаардлагыг хангасан тэр айгуу том гой санаачлаг болсон болоо гэж боддог. За энэ бол яг нэг зах зээл дээр ч гэсэн Монгол олон ангит киноны нийлүүлэлтийг нэмэгдүүлэхэд одоо тухайн үед бол Солонгос, Орос гэх мэт кинонуудыг 60% эзэлждэг байсан. За үндэсний телевиз кино ажигласнээр Монгол олон ангит киноны нийлүүлэлт болж 5-7% хүрч өсөж ирсэн багч тийм. За тэр бол тэгээд илүү олон нэг үзэгчдийн таашаал нийцсэн контент болж байгаа. Нэггүй гоо энэ дээр санал хэлэх гэдэг шиг. Тэгээд за. За талархлаа би нэг хоёр санал хэлье гэж бодож байна. Монголын үндэсний телевиз бол өөрийн хуультай, төрийн дэмжлэгтэй үндэсний гэдэг олон нийтийн статустай ийм одоо телевиз мэдээллийн хэрэгсэлтэй. Тийм учраас Монгол оронд мэдээллийн орон зайг хэрхэн яаж ашиглаж эх орны төлөө, хүн ардын төлөө ашиглах вэ гэдэгт хамгийн их санаачлаг гаргаж ажиллах ёстой ийм одоо хамт олон гэж би бодож явдаг юм. Тийм болохоор өнөөдөр Монголд мэдээллийн орон зайг бид яаж ашиглаж байна вэ? Эрх зүйн ямар орчин байна уу гэдгийг эрхвш эргэж хараасаа энэ асуудлыг төр засаг тавиад мэдээллийн орон зайг хэрхэн ашиглаж эх орны эрх ашигын төлөө ямар эрх зүйн орчин байж вэж бид өнөөдөр зөв одоо явах вэ гэдгийг би эргэцүүлж бодох ёстой гэдэг саналыг зориуд тавихыг хүсэж байна. Яагаад тэгэхээр манай бүх телевиз орон даяар бүх нэвтрүүлгээ цацдаг. Гэтэл хөгжсөн орнуудад ерөөсөө олон нийтийн статустай 2-3 телевиз л орон даяар явж бүх юмаа хийдэг, ард түмэн үздэг. Бусад бүх телевиз кабелийн бөгөөд хэн сонирхоод дэмжигч мөнгө төлж үздэг. Ийм л систем ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр яагаад бид энэ системийг өөрийн үндэсний эрх мэрх ашигын төлөө эрх зүйн орчин бий болгож төр засагтаа ойлгуулж энэ ард түмнийг эх оронч залуу үе одоо энэ гал голомтыг өртөөлөн явах тийм иргэний төлөвшил болгоход энэ телевиз мэдээллийн орон зайг зөв ашиглах асуудалд их санаачлаг гаргаж ажилласаа гэж би танаа хамт олонд одоо нэгдүгээр хүсхийг хэлхийг хүсэж байна. Хоёрдугаарт миний телевизээс хүсэж байгаа нэг зүйл бол Монгол гэр бүлийн боловсролыг дээшлүүлэхэд энэ телевиз бие даасан санаачлаг гаргаач гэж би хэлхийг хүсэж байна. Улс орны эдийн засаг, амьдралын бүхэл микро жижиг орчин бол гэр бүл. Гэр бүлд нөхцөл байдал ямар байна уу гэдгээс тухайн орны хөгжил хүн ардын сэтгэл зүй, хүмүүжил бүх юм шалтгаалдаг. Харамсалтай нь бид энд маш их анхаарал тавьж байгаа. Манай үндэсний телевизэнд их санаачлаг гаргаасаа гэж би энэ боломжийг ашиглаж энд бас оролцуулсан энэ сайхан одоо итгэлийг ашиглаж энэ саналаа хэлье гэж бодож байна. За олон нийтийн радио телевизийн тухай хуулийн одоо хөтөлбөрийн бодлого дээр үндэсний цөөнх, эмэгтэйчүүд, хүүхдүүд, гэр бүл хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн бүлэг давхаргын болон олон нийтийн эрэлт хэрэгцээг тэнцвэртэй хангахыг эрхэмлэх ёстой гэсэн ийм зүйл залт бол бас орсон байдаг. За эндээс үзэгч та өөрийгөө танилцуулаад санал бодлоо. За орой минь түргье. Би болохоор боловсролын салбарт сургуулийн өмнөх боловсролын салбарт ажилладаг хүн байна. За Монголын үндэсний телевизийн живгээд сургуулийн өмнөх насны зориулсан нэвтрүүлэг байна. 6-аас 10-аас 12 насны өсвөр насны хүүхдүүдийн зан харилцааг харуулсан нэвтрүүлэг байдаг. Амьдралтай танилцах түүхгээ сайхан нэвтрүүлгүүд байдаг тийм ээ.
мөн 10 жилийн хүүхдүүдэд зориулсан бас тусгай нэвтрүүлгүүд байдаг. Энэ бол маш их ач холбогдолтой одоо өнөөгийн нийгмийн хүүхдүүдийн амьдралын тийм эерэг сүрэг талуудыг харуулсан маш ач холбогдолтой нэвтрүүлгүүд явагдчихэдэг. За одоо би 2002-3 оноос хойш одоо тэр мазаахын төвхтөн нэвтрүүлэг аюулсан санаж байна. Сургуулийн өмнөх боловсрол зориулсан тэр жив нэвтрүүлэг, мазаахын нэвтрүүлэг гээд танин мэдхүү энэ сайхан нэвтрүүлгүүдийг одоо нийгэм цаг үеийн эерэг сүрэг асуудлууд маш их байна. Энэ дээр үзүүлээд энийг өшөө сайн тийм хүүхдүүдийг төлөөлсөн хүүхдүүдийн тэр амьдралыг одоо янз бүрийн бодит юг харуулсан нэвтрүүлгүүдийг өшөө илүү хийж өгмөр санагдаж байна. Хүүхдүүдийн ерөн чиглэсэн тийм асуудлууд жоохон орхигдоод байна уу гэж харагдаад байна. 2019 он өөрөө хүүхдийг дэмжих жил байж байгаа тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ олон танин мэдхүү нэвтрүүлгүүдийг одоо бас сургуулийн өмнөх боловсрол болон сургуулийн насныхан зориулсан энэ сайхан нэвтрүүлгүүдэд улам сайн өргөжүүлээд чанаржуулаад ажилласаа гэж миний зүгээс хүсэж байна. Одоо тэр англи хэлний нэвтрүүлэг байна тийм дунд насныхан зориулсан нэвтрүүлэг байж байна. Тэр гэр бүлийн орчныг харуулсан сая тэр хэллээ шүү дээ. Гэр бүлийн орчныг харуулсан одоо тэр захим орчинд хүүхдүүд аюул өртөж байна. Гэр бүлийн эерэг сүрэг асуудлууд байж байна. Одоо тэр амьд харилцаа гэр бүл байхгүй боллоо л гэдэг нь тийм. Тэгэхээр зэрэг яг тэр би даасан гэр бүлийн буюу хүүхдийн нэвтрүүлгийг битгий гээгдүүлээсээ улам баяжуулж ажилласаа чанарын улам үр дүнгээ авахулаасаа гэдгийг л хүсэж байна. Энэ статистиктээр харагдж байна хүүхэд сургалт танин мэдхүй нэвтрүүлгийг бол бид нар одоо тогтмол хөтөлбөртөө зааж өгсөн нь бол 7%, тэрнээс гадна бол яг мэдээлэл байгаа. Тэгэхээр 19 онд энэ хувь болол бас ихсэж дараагийн оны тайлан бол бид нар үзүүлэх баха гэдэгт бол итгэлтэй байж болно. За дараагийн үзэгчдээс би санал авъя гэж бодож байна. За яашаа микрофон өгөөрэй. Та өөрийгөө танилцуулаад санал бодлоо. Микрофоныг бариулаад өг. Микрофоныг барьж өгөөрэй. За сайн байцгаана уу, намайг Оюн Төгс гэдэг. Би Өшин бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл болж оролцож байна. Би өөрөө хараны бэрхшээлтэй. Тэгээд за одоо хамгийн сүүлд хийсэн нэг том одоо хийсэн ажлаа танилцуулъя да тэрнээс эхлэе. Америкийн нэгдсэн улсад нөхөн сэргээлтийн зөвлөх гэдэг мэргэжлэр магистрийн зэрэгээ Fulbright-ийн тэтгэлгээр хамгаалчаад ирээд 6 сар болж байна. Одоогийн байдлаар ажил хайж байгаа. Тэгээд танаа нэвтрүүлгийн одоо энэ хүний эрхийг хамгаахта нийгэм эдийн засгийн мэдээлэл өгөх, хүний эрхийг одоо тэгш ингэж хангаж өгөх энэ зорилгоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй ингэж цаг харамгүй гаргаж тусгай ингэж бүр нэвтрүүлгүүдийг хийдэгт би үнэхээр талархсан. Тэгээд намар ирээд танаа радиогийн нэвтрүүлэгт бас ярилцлага өгч оролцсон байгаа. Тэгээд миний тэмдэглэл гэдэг цуврал нэвтрүүлгийг чинь байнга үздэг. Тэгээд ерөнхийдөө нөхөн сэргээлтийн зөвлөх гэдэг энэ мэргэжлийг зориод сураад ирснийхээ хувьд би одоо ингээд зөвхөн өөрийнхөө хараг үдэлтийг ярих биш, бүх төрлийн хөгжлийн бэрхшээлүүдийн талыг хамарч чадлынхаа хэрээр л бүх талыг нь хамарч ярих, нөлөөлөх одоо хийж гүйцэх ажил өөртөө ийм үүрэг амлалт хүчээр явж байгаа юм л та. Тэгээд спортын болон ингээд тусдаа байдаг нэг зүгээр шинэ мэдээлэл өгье. Параолимпийн төрөл нэгээр нэмэгдэж эхэлж байгаа шүү. Харааны бэрхшээлтэй иргэдийн ширээний теннис тэрийг яг стандарт ширээний теннисийг нь одоо Чехээс оруулж ирээ, даанаас бөмбөгийг навчраад ингээд энийг эхлүүлснийхээ хувьд би энэ мэдээлэл өгмөр байна. Тэгээд тэндээс нэг гой санал гарч исэн. Шинээр ингээд манай монголчууд шинээр оролдож эхлэх төгжүүлж байгаа спортын төрлүүдэд бас дэмжих тал дээр спорт болон энэ талыг хөндөж оролцуулбал ямар вэ гэсэн. Тэгэхээр параолимп амжилт гаргаж байгаа зөндөө олон параолимпиар амжилт гаргаж байгаа. Амжилтаа явж байгаа хүмүүсээ харамгүй аюу сайхантай ингэж гаргаж өгдөг. Тэгээд энэ шинээр одоо багтж байгаа энэ спортод бас анхаарал хандуулаарай гэж хүсэл тавь. Тодорхой нэг санал байна. Тэгээд одоо өөр энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулж байгаа хийж байгаа энэ нэвтрүүлэг контентуудаа нөхөн сэргээлт гэж улс орон даяараа ярьж байна. Тэг шамруулалт боловсрол гэж улс орон даяараа ярьж байна. Зөндөө олон ажлууд хийгдэж байна. Гэхдээ орхигдож байгаа яг бодит шийдэл бас жоохон дутмаг яригадаад байна. Тэр тал дээр контентаа анхаарал шинээр оруулал хамтарч ажиллахад бэлэн гэдгээ хэлье. За баярлалаа. Энэ чамд захирлаас би асуух уу Батцангал захиралд энэ маш олон үзэгчийн хөгжлийн замаар гэдэг нэвтрүүлэг гоё нэвтрүүлэг гарч ирсэн ягаад одоо цаашид үргэлж гарах уу гэж асуугаад байна л да. Хөгжлийн замаар гэдэг нэвтрүүлэг. За хөгжлийн замаар нэвтрүүлгийг бол Америкийн нэгдсэн улсаас одоо Америкийн нэгдсэн улсууд манай галаах тийм манай тусгай сурвалжлагч бэлддэг. Монголоос бас очиж бас бэлдсэн. Энэ бол цуврал нэвтрүүлэг байгаа. Өнгөрсөн 3 жил одоо орчин бизнес нэвтрүүлэг ингээд одоо эргээд дуусж байна. Дараагийн цуврал нь бол одоо хийгдэх гээд орчихсан ажилдаа орцсон явж байна. Тэгэхээр бол энэ хөгжлийн замаар гэдэг энэ нэвтрүүлэг дээр бол та бүхэн мэдчихэж байгаа тийм ээ. Боловсролын эрүүл мэндийн яаж тэр гүүрийг барьсан, яаж энэ одоо хүүхдийн боловсролын асуудлыг шийдэж байгаад маш энгийн зүйлээс
одоо харуулж бэлдээд байгаа нэвтрүүлгүүд байгаа. Тэгэхээр цаашаа бол үргэлжилнэ гэж бол хариулна. Энд бас нэг асуултыг асууч. Энэ хөдөөний нэг үзэгч маань уулан дээр сүлжээ өрдөг газар би бээрээд үзээд байна. Нэг асуултанд хариулж өгөөч. Тэгээ өнөөдрийн сэдвтэй хамаагүй юм зүгээр. Радиотой холбоотой юм байна. Тэгэхээр дараа шууд та хариулсан дээр радиогийн хүртээмжээр хэрхэн нэмэгдүүлэх юм бэ? Телевиз бол яг болж байна. Би одоо дараад нь хариулж өгөөч гэдэг байгаа байхгүй. Би хариулчих. За мэдээж бол үндэсний олон нийтийн радио телевиз гэж одоо манайхчин хоёр том одоо мэдээллийн үндсэн үргээ хүлээж байгаа. Тэгэхээр радио бол өөрөө бас өргөн нэвтрүүлэгт одоо бид нар цацж штэ. Тэгэхээр анх бол одоо бид нар чинь шугамын радио гэдэг бүр одоо хаасаагүй гэр орондоо сонсдог байсан бол сүүлийн үеийн одоо шинэ барилгууд дээр бол шугамын радионы бол одоо шугамыг өрөөсөө тавихаа бэлчихсэн юм байлээ. Тэгэхээр бол ер нь бол төр зэсгтээ хандаж энэ барилгатай холбоотой шинэ барилгатай холбоотой баригдаж байгаа зүйлүүд дээр бол бид нар саналаа оруулах нь бол айл бүхэнд бол энэ олон нийтийн радиогийн шугам бол зайлшгүй одоо интернетийн шугам, галын шугам тий тохиол гэж ордог шиг энэ одоо шугам ороосоо гэж бол хүсдэг. Тэгээ энэ асуудлаар ч гэсэн бол бид нар бас ингээд саналаа ярьж байгаа. Тэр хөдөө орон нутагт бол сүлжээгээр барьж явах хэрэгтэй. Манай одоо Монголын радио бол одоо 361 одоо сум ингээ очсон байгаа. 331 дээр дээрээс нь тэр уул муулын орой дээр барих хэрэгтэй. Яг бол гол дамжуулагч нь бас манай дээр дидиш байгаа байхгүй юу? Дидишийн одоо түгээлтэр бол ерөөсөө хангалттай дамжиж байгаа. Тэгэхээр радио гэсэн суучдаараа бид нар бол өнөөдөр яг энэ 120 минутыг Монголын үндэсний телевизийн 4 суугийнхаа үзэгчдийн аудит хийж байгаа. Эх 7 хоногт бид нар радио сонсогчдын аудитыг яг үндэсний радио дээр бол хийнэ. За үзэгчдээс өөр санал. За эндээс танилцуулаад асуултаа таараа. Асуултаа шууд өөрөө танилцуулъя. За та бүхний орой мэндийг хүргэе. Энэ Монголын үндэсний радио телевизийн ач холбогдол угаасаа тодорхойд соёнгийг ирүүлэх. Ер нь Монголын үндэсний телевиз гэлтгүй бүх одоо мэдээллийн сувгууд бол соёнгийг ирүүлэх штэ гол үндэс нь. Тэгээ энэ судлаач залуугаас асуумаар байна л да юуны төрөнд. Одоо энэ 3 сая орчим хүн амтай улсад хэдэн телевизийн сувг байх боломжтой юм бэ? Одоо бол үндэсний телевизийн сувгууд маш их байгаа штэ. Тэгээ тэр нь яадаг вэ гэхээр одоо А гэдэг хүний нэг өөр юм ярьж хахад тийм үү гэж идэл нөгөө нэг сувгаар нэг Б гэдэг хүн нөгөөт нь үгүйсгээ ярихаар тийм ч юм уу ийм ч юм уу гэсэн нөгөө иргэдийн дунд ерөөсөө бод мэдээлэл байхгүй учраас алинд нь итгэхээ мэдхээ болчиход байгаа байхгүй юу. Энэ дээр бол арилжааны телевизүүд хэтэрхий мөнгө хөөсөн ч юм уу эсвэл цаанаасаа одоо том санхүүжилттэй ч юм уу улс төрийн магадгүй гарт байж магадгүй гэсэн тийм сэрдэл байдаг байхгүй юу. Телевизийн салбарын хувь зохистой харьцаа гэж асууж шүү дээ. 3 сая хүнтэй судлаач хариулах байх гэж бодож байна. Хоёрдугаарт болохоор энэ Монголын үндэсний телевизийн сувг хэрхэн ямар сонирхолтой байж чаддгүй гэдэг түрүү асуусан шүү дээ. Яг тогтоод үзэх юм бол маш сонирхолтой нэвтрүүлгүүд байдаг. Одоо ийш тийш юмд савчихгүйгээр интернет бол нэг юу докторгүй үздэг шүү дээ. Монголын үндэсний телевиз бол маш юу сонирхолтой нэвтрүүлэг бэлддэг. Тэрийг ихтэй сонирхолтой хэлбэрээр гаргаж чаддгүй юм удаа гэж би бодоод байдیں۔ Таны яг асуусныг энд хүн бичсэн байна. Үнэхээр бол нэвтрүүлэг бол сайн хийдэг. Гэхдээ түгээх тал дээр сонирхолтой байх тал дээр жоо ажиллаж өгөөч. Нэг нэвтрүүлгээр ажиллах нэг ч хугацаагаа одоо мөнгө төргийн санхүүгийн боломж байдаг бол жоохон нэмээд өгвөл илүү сайжрах юм шүү гэсэн тийм санааг хэлсэн байсан л да. Гэтэ би эхлээд энийг уучлаарай мөнгө мундаг захирлаас би зохистой харьцааг яагаад дараа нь захирлуудаас хариу авах гэж бодож байна. За нэг өмнөх асуулт нь болохоор нөгөө хэрэг мэдээллийн зах зээл дээр хичнээн телевиз байвал ер нь болох юм бэ? Хэдхэн олон телевиз байгаад байгаа юм шүү гэсэн юм асуулт байгаа шүү. Түрүүн тавьсан тий. Тэгэхээр Монголд 120 гаруй телевиз үйл ажиллагаа явуулж байгаа. Эдгээрээс 60 орчим орон нутагт нэвтрүүлэг явуулдаг жижиг телевизүүд байгаа. Өөрөөр хэлбэл нэвтрүүлгийн цар хүрээн одоо аймгийн төв хөдлөл сум нэвтрүүлгийн цаг нь бас хязгаарлагдмал байдаг. За үндэсний хэмжээнд 16 телевиз нэвтрүүлгээ цацж байгаа. Кабелийн телевизүүд бас нэлээд олон байгаа. Тэгэхээр мэдээж аль ч улс оронд тэдэн телевиз байх юм бол ер нь болно гэж одоо нэг тогтоох ялангуяа энэ ардчилсан гэж хэлэгдэж байгаа эсвэл ардчилсан нийгмийг бүтээх гэж байгаа тийм улс нийгэмд бол одоо дээрээс ямар нэгэн байдлаар хуулиар ч юм уу улс төрийн одоо шийдвэрээр ч гэдэг ч юм уу тогтоох гэдэг бол өөрөө эрүүл биш үзэгдэл. Мэдээж хэрэг зах зээлийн өрсөлдөөн байх шаардлагатай. Тухайн одоо тэр телевизүүд зах зээлд олон нийтэд иргэдэд хүргэж байгаа тэр нэвтрүүлэг нь эргээд нөгөө телевизийг зар сурталчилгааныхаа орлогоор нэг талаар арилжааны телевизүүдийн хувьд хангалттай орлого
бүрдүүлж чадчих юм бол тэр хэмжээгээрээ тэр телевизүүд оршин тогтнох боломжтой байдаг. За Монголын хувьд бол тэр орон нутгийн тэр 60 гаруй телевизийг орхиод орон нутгийн телевиз тэртээ тэргүй байх ёстой. Орон нутгийн мэдээллийг тухайн тэр газар нутгаас нь мэдээлж авах тийм үүрэг бүхий орон нутгийн телевизүүд зайлшгүй байх ёстой. Үндэсний хэмжээнд нэвтрүүлэг цацж байгаа тэр 16 телевиз дээрээс нь кабелаар болон өөр бусад сувгуудаар дамжуулж байгаа. За интернетээр бас сүүлийн үед телевизүүд нэвтрүүлгээ цацаад байгаа. Эдгээр телевизүүд Монголд хэтэрхий олон юм биш үү гэдэг асуулт өөрөө манай энэ телевизийн зах зээл дээр эрүүл шудраг өрсөлдөөн явагдаж гин үгүй юу гэдэг асуулт руу хөтлөөд явж байгаа. За энэ дээр энэ эрүүл шудраг өрсөлдөөн гэдэг асуудалтай холбоотойгоор телевиз жишээлбэл олон нийтийн радио телевиз яагаад энэ дотор арилжааны телевизүүдтэй өрсөлдөөд яваад байгаа юм бэ гэдэг асуулт бас ингээд холилдоод яваад идэг. Тэгэхээр тухайн нийгэмд өмнө би бас хэлсэн тухайн нийгэмд одоо жишээлбэл дэлхийн нийтээрээ яагаад олон нийтийн телевизийг одоо төсвөөсөө санхүүжүүлээд олон нийтээс мөнгө аваад зах зээл дээр байлгаад хууль бий болгоод тэр хуулиараа нөгөө телевизээ хамгаалаад ингээд байлгаад байдгийм бэ гэдэг нь нөгөө арилжааны телевизүүд өрсөлдөөн дунд одоо бусад телевизүүдтэй өрсөлдөөд аль болох олон үзэгчийг эфирийн өмнө цуглуулад тэр хэмжээгээр илүү их зар сурталчилгааны орлого бүрдүүлэх тэр үйл явцад хаашаанаа одоо чиглэдэг вэ гэхээр үзэгчдийн хамгийн хүсэж байгаа, хамгийн их үздэг тэр л нэвтрүүлэг рүү л явдаг. Тэр нь юу вэ гэхээр цэнгэнд нэвтрүүлэг, спорт, дуу хөгжим, кино байдаг. Тэгэхээр нийгэмд ямар одоо аюул бий болдог вэ гэхээр нөгөө өрсөлдөөн дунд чинь мэдээллийн нэвтрүүлэг алдагддаг, залуучуудын нэвтрүүлэг алдагддаг. Бусад төрөл жанр танин мэдхүү нэвтрүүлэг алдагддаг. Тэгэхээр энэ болгоныг тэр өрсөлдөөн дунд, зах зээлийн өрсөлдөөн дунд рейтинг хөөцөлдөх тэр одоо өрсөлдөөнд алга болгочихгүй тулд иргэдийг тэр хэрэгцээтэй мэдээллээр нь хангаж яахын тулд нийгмийн цөөнхийг болон нийгмийн янз бүрийн бүлгүүдийг мэдээллээр нь хангаж яахын тулд олон нийтийн радио телевизийг бий болгох. Тэгэхээр би яг нөгөө эд ярьж байгаа тэр сонирхолтой байлгах нэг нэвтрүүлгүүдээр ажиллах тэр хугацааг нэмэгдүүлж одоо юу гэдэг илүү чанартай чансаатай болгох тэр яах ёстой юм бэ гэдэг дээр би захирлуудаас асуумаар байна л да. Бид нар бол яг тэхийн тулд алдагдуулахын тулд ажиллаж байгаа. А гэтэл юу гэдэг түрүүний хэлж штэ сонирхолтой байдаг бөгөөд жоохон яг сонирхолтой байна гэдэг нь өөрөө одоо яг ямар утгаараа асуугаад байгаа бас тодорхой биш. Тэгвэл ерөн зүгээр үзэгчдийг байнга тэр контент одоо яг тухайн гарч явах үедээ барьж байх гэдэг юм уу те. Энэ чиглэл дээр ер нь ямар одоо бодлого байх хэрэгтэй бацсан захирал. Тэ энэ бол яг гоо энэ үзэгчдийн одоо дийлэнх нь асуудаг асуулт л та. Тэгээ бид бол үнэхээр одоо энэ зарим нэг одоо нэвтрүүлгийг зарим нэг одоо контентуудаа бас тийм одоо сонирхолтой гэх юм уу эсвэл одоо тийм дутуудлын хийж магадгүй. Энийг бол одоо бид бас дотроо бодох хэрэгтэй. Энийг цаашдаа засалруулж явах хэрэгтэй. Ер нь бол энэ олон нийтийн радио телевизийн хууль хэрэгжиж 2005-оос хойш хэрэгжиж эхлээд энэ 14 жил болчихж байна уу тий 14 дахь жилдээ орж байна. Энэ бол хүнээр бол одоо бас 14 тавтай л нэг одоо шинэ нэг залуу байна гэсэн үг. Яг бидэнд бол алдаад төгөл би зүгээр гол нь бол энэ олон нийтийн радио телевизийн хууль гэж одоо байгаа учраас энэ хуулийн дагуу бид нар одоо хөтөлбөрийн бодлогод хуулийн дагуу явах хэрэгтэй. Бараа нийтлэл нэвтрүүлэг хуулийн дагуу байх хэрэгтэй гэдэг ийм баримталж байгаа. Ер нь бол 18 онд бид нар бас нэг шинээр нэг юм хийсэн бол яг аргагүй энэ Монгол улсын хүн амын 65% нь одоо залуучууд гэж ингэж ярьж байгаа. Залуучууд зориулсан одоо нэвтрүүлэг бол одоо бас 17 онд ер нь их бага гэдэг юм. За яг уу энд бас нэг тийм манай хөтөлбөрийн одоо юмд өөрөх нь алдаа болоод ингэ явцсан нэг юм би. Цэнгийн нэвтрүүлэг залуучдын нэвтрүүлэг хоёрыг одоо хооронд нь одоо холиод цэнгэнтэй нэвтрүүлгүүл энэ бол залуучууд зориулсан нэвтрүүлэг юм а гэдэг ингээд ийм ойлголт ингээд нийгэмд ингээд төрөгцсөн байна. Гэтэл энэ тэр 65% залуучууд одоо юу хэрэгтэй вэ нөхөр нөгөө гэр бүл салалт. Залуучуудад хамгийн их тулгамж байгаа. Нөгөө одоо бэлгийн замын одоо энэ халдвар төвчин одоо бас их одоо харан болж дэлдэж байгаа юм аюултай юм. За нөгөө аригтлалт хар тамхи одоо ингээд энэ залуучуудын одоо редакцийн өөрөх нь үндсэн үүргийн юмнуудыг орхитуулсан байсан. Бид бол 18 онд залуучуудын нэвтрүүлгийн редакц, цэнгээд нэвтрүүлгийн редакц гэж ингэж хоёр салгаж ингэж өгсөн. Энэ хоёрыг одоо бас нийлж бас олон жил явцсан учраас энэ нэг ийм алдаа гарцсан юм. Одоо тэгэхээр энэ жилээс бол одоо бас ингээд 18 онд энэ дөнгөж шинэ байгуулагдаад явж байгаа учраас 19 онд тэр бол энэ яг одоо энэ залуучдын нийгмийн асуудлаар чиглэсэн нэвтрүүлгүүд одоо илүү төлхөө анхаарч
хийх болно. Тэгэхээр одоо манай залуучууд бас гайг бахаа гэж. Таныг ярьж байгаа дээр үзэгчийн асуултыг асуугаад цэнгээд нэвтрүүлгүүд зарим цэнгээд нэвтрүүлгүүд байхгүй болсон. Хизээ гарах юм бэ гэж асууад. Цэнгээд нэвтрүүлгүүд яг хөтөлбөрийн бодлого хөтөлбөр өөрөө ингэ шинжлэх гэж байгаа учраас зарим одоо нэвтрүүлгүүд шаардлага хангахгүй болж эхэлдэг. Шаардлага хангахгүй болж. Энийн орон зайг нь бид нар шинэ нэвтрүүлгээр ингэ нөхж явах хэрэгтэй. Энэ нөхөх одоо бэлтгэл ажил нь бол ерөнхийдөө дууссан. Одоо ингэ нэлээд хэдэн шинэ нэвтрүүлгүүд орно. За тэгэхээр нэгэнт одоо тоо хэмжээг тогтоохгүй учраас бид нар энэ их олон одоо контентын хүчтэй контентуудын өрсөлдөөн дотор бас бид нар үзэгчтэй барьж явах хэрэгтэй. Бас нэг ийм зайлшгүй шаардлага бол манай үндэсний радио телевиз аль алинд нь бол бий. Тэгэхээр энэ одоо хэрэгтэй байхаасаа илүү бас сонирхолтой байх гэдэг энэ үнцэг бол манай үзэгчдийн бас хүсэл сонирхол юм байна гэж харагдаж байна. Энэ дээрээс хөтөлбөрийн бодлого сонирхолтой байхад хамгийн нэгдүгээр бас киног асуугаад байгаа. Кино хөтөлбөр гэдэг бол манай одоо бас их томоохон орон зайг эзэлдэг, мөнгө санхүүгийн бас том одоо орон зайг эзэлдэг ийм л зүйл шүү дээ. Би түрүүний бас үзэгчийн асуултанд бол хариулъя гэж бодож байна л доо. Арилжааны телевизүүд одоо болон олон нийтийн телевиз хоёрын ялгаа юу юм бэ? За яагаад энэ олон одоо 3.2 сая иргэнтэй энэ одоо бага хүн амтай энэ улсад ийм олон телевиз байдсан бэ гэж асууж байна. Мэдээж асуух хэрэгтэй асуулт. Би бол одоо жишээ нь энэ байгууллагыг удирдах байгаа ерөнхий захирлын хувьд бол олон нийтийн телевиз гэдэг өөрөө одоо бусад хувийн телевизүүдтэйгээ өрсөлдөхөөс илүү би бол өрсөлдөгч нь бол биш гэж боддог. Энэ бол өөрөө хуультай, энэ өөрөө өөрийн төрийн санхүүжилттэй, мөн одоо үзэгчдээс бас сурхамж авдаг санхүүжилттэй. Энэ олон одоо төсвийн дэмжлэг бол өөрөө арилжааны телевизүүдэд байдаггүй учраас бид тэр үзэгчээс авсан тэр татвар төлөгчдийн мөнгийг ямар контентэд, ямар кинонд, ямар одоо нэвтрүүлэгт өгөх вэ гэдгийг бол харин бид маш одоо ухаанзарж мөн маш чанартай хийх ёстой. Тэгэхээр одоо бол энэ нэвтрүүлгийг бол мэдээж манай олон нийтийн телевизийн энэ сувгийг үзэгчид дотор мэдээж хувийн телевизийн захирлууд, хувийн телевизийн ажиллагсад бас бидний одоо үеийнхнийхэн бүгд сууж байгаа. Тэгэхээр юу хэлэх вүхээр ахаад миний ганц хэлэх туртаа үг бол бид бол ийм өрсөлдөгч телевиз бичээ. Харин энэ олон арилжааны телевизүүдэд ажиллаж байгаа маш олон боловсон хүчнийг бэлтгэж өгж гин мөн одоо хамтарч ажиллая гэж би бол хүсэл тавиад байгаа. Бидний хийж чадахгүй байгаа зарим нэг контентуудыг бид нэр хувийнхаа телевизүүдээр гүйцэтгүүлье. Бидний хийж чадахгүй байгаа кинонуудыг одоо хувийн продакшнуудаар гүйцэтгүүлье. Бид тэрийг олон нийтэд үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр үзэгчид маань ч гэсэн бас ойлгох хэрэгтэй. Яг нь олон нийтийн телевиз гэдэг бол өөрөө одоо өрсөлдөж энэ зах зээл дээр тэр хүмүүсийн одоо хийж байгаа контентуудыг тэр хүмүүсийн одоо хийж байгаа зүйлүүд рүү дагаж орох болохгүй. Гэхдээ сая ардаас үзэгч хэллээ шүү дээ. Мэдээлэл нь сая бас судлаач хэлж байна. Мэдээлэл чинь наад нэвтрүүлгүүд чинь одоо хуулийн дагуу хийгддгээ хичээд нэг тийм сонирхолгүй, амт шимтгүү байж болохгүй шүү дээ гэж хэлж байгаа. Энэ шүүмжлэг бол авж байна. Ягдгүй л энэ үндэсний олон нийтийн телевизийн энэ сувгуудаар гарч байгаа мэдээллийн нэвтрүүлгүүд контент бол хамгийн үнэн, хамгийн бодиттой үндэсний олон нийтийн телевизээр явж байгаа энэ мэдээг л үзчихээж манай Монгол улс чинь ингэж байгаа юм биш үү? Ийм байр суурьтай юм байна. Тэ манай Монгол улс чинь тэгж байгаа юм байна шүү гэж бодох хэрэгтэй болохоос биш төрөөгөө манай нэг тэнд ярьж штэ энэ телевиз дээр судлахаар Б гэж нэг хүн яриад байгаа. Нь болохоор нөгөө телевиз дээр өөр юм яриад байгаа юм. Энэ өөр штэ гэж ярьж байгаа шиг манай үндэсний олон нийтийн телевизээр бол Монгол улсын тийм ээ төрийн бодлого, Монгол улсын өөрийн доктортой байдлын бодлого, Монгол улсын бас үндэсний аюулгүй одоо байдалтай холбоотой маш олон зүйлүүд бол явагдаж идэг. Энийгээ бид олон нийтэд бас ард түмэнтэйгээ ярилцж идэг учраас хамгийн итгэлтэй найдвартай байх хэрэгтэй. Итгэл найдварыг хүлээж ингэж уйтгартаа байж болохгүй гэдгийг бол би бол ойлголоо. За тэгэхээр шинжлэх ухаан танин мэдхгүй нэвтрүүлгийн тухайн асуултууд бол утсаар ирж байна гэж манай найруулагч хэлж байна. Тэгэхээр дуурж байгаа бол сууж байна. Тэгэхээр дуурж байгаа та ерөн шинжлэх ухаан танин мэдхгүй нэвтрүүлгүүдээс та алийг үздэг үү? Ямар нэвтрүүлэг мэдэх үү? Ерөн зүгээр энэ тал дээр бид нар одоо бас шаардлага хангаж байна уу? Микрофон зүсэн. За нүдшийн мэндийг хүргье. Ер нь үндэсний телевиз, олон нийтийн телевиз маань одоо 2-3 настай хүүхдээс эхлээ 100 гаруй насны бүх хүмүүсэд үнэн бодит мэдээллийг тэгээ шуурхай өрөх ёстой юм л да. Тэгж ч одоо ажиллаж байгаа гэж би үнэлдэг. За бодит мэдээлэл үнний цаана бол үндсэндээ бил ер нь шинжлэх ухаан танин мэдхгүй зүйл ордог. Энэ өнгөрсөн оны нэвтрүүлгийн хувьас авч үзэхэд шинжлэх ухаан танин мэдхүйд бол 3% байна. Тэгээд ард түмнийг
одоо шинжлэх ухааны үндэстэй ч гэдэг юм уу танин мэдэхгүй бодиттой мэдээлэлээр хангахын ангана гэж үзэх юм бол энэ шинжлэх ухааны талаар гарч байгаа шинэ мэдээлэл ялангуяа шинжлэх ухааны технологийн өөрийн оронд болон дэлхийн нийт гарч байгаа ололтыг одоо бодиттойгоор харахад бас цаашдаа анхаарах нь чухал болов гэдэг саналыг дэвшүүлж байна. За энэ шинжлэх ухааны технологийн мэдээллийг харуулахад зөвхөн нэг текст үзээд харуулад байх биш. Одоо сүүлийн үеийн ололт, зураг, диаграм, техник, хөдөлгөөн, график, дизайн, тоо баримтуудаар бас их сонирхолтой хэлбэрээр бас харуулж болно. Ер нь бол шинжлэх ухааны сурчлах тал дээр бол харин шинжлэх ухааны улсууд бид нар бол нараа баг мэдээ гаргаад байна уу да гэж эрдэм шинжилгээний улсууд тэгж үздэг, тооцдог. За энэ нь бол нөгөө талаар бол бас эрдэм шинжилгээ судалгааны ажилтнууд өөрсдөө одоо ирээд сурчлалыг бид юм харуулъя өөрийгөө одоо рекламдах тийм дургу улсууд л да. Тийм учраас одоо танай телевизээс бас санаачлаг гаргаж одоо тодорхой шинжлэх ухааны чиглэлүүдээр бодит мэдээлэл авахын тулд бол бас энэ эрдэм шинжилгээний байгууллага шинжлэх ухааны академид бол урьдаас хандаж хан одоо хандвал бас зүйтэй юм уу нөгөө төгөр бас энэ эрдэмтэн судлаачид бас одоо өөрсдөө бас санаачлаг гаргаж өөрсдийнхөө үр дүнг ард түмэндээ ойлгуулах соёлын гэгэрүүлэхэд бол одоо итвэх зүтгэл гаргаж ажиллах нь бол бас судлаач багш бид нарын одоо чухал үүргийн нэг гэж одоо би ойлгож байна. За тэгэхээр энэ хувь хэмжээг бол нэмэгдүүлье гэсэн санал. Тийм энэ дээр бол яг шинжилгээ академик тавьж дуурж байгаа танд баярлалаа. Тэгэхээр энд бол яг шинжилгээ академик мэдхгүй 3% гэдэг байж. Энэ төрөлцсөн нэвтрүүлгийн одоо програмд ажиллах хөв баг. Гэхдээ юу гэдэг нь зүгээр одоо Монголын мэдээ суваг, MNB World одоо спортын шинжилгээ ухаан гэж байж байгаа энэ дөрвөн суваг дээр нийлээд ингээ үзэх юм бол энэ хувь нэлээ өндөр гарах болов уу гэж би бодож байна л да. Яг хөтөлбөр зоогдсон одоо энэ юу штэ шинжилгээ ухааны одоо шинжилгээ ухааны танин мэдхгүй редакц тусад бий болгосон. Байгуулсан. Зөвхөн шинжилгээ ухаан одоо энэ шинжилгээ ухааны нэвтрүүлэг танин мэдхгүй нэвтрүүлэг хийнэ гэж одоо ийм бүтэн нэг редакц одоо сая 18 онд бий болгосон. Энийний одоо жишээ нь хөтөлбөрт манай хөтөлбөрт нийлүүлж байгаа нэвтрүүлэг бол 3%. Бид нар өглөө хөтөлбөр байгаа. Технологийн шинжилгээний одоо нэвтрүүлгүүд байна. Гадаад дотоод юу болоод байгаа юм? Тэр одоо вакцины нисэж байна гин. Тэ? Одоо шинэ технологийн ийм гарсан гин. Шинжилгээ ухааны ийм нээлттэй болжээ гэдэг тийм хөтөлбөрүүдэд бол энэ бол тодорхой хэмжээгээр тусаад ингэж явж байгаа. Гэхдээ бол би таны одоо энэсийг ойлголоо. Бид одоо цаашдаа эрхчлийнхээ хүнд анхаарч ажиллая гэдэг. За энэ талаас микрофон. За төмөрчлөө. За төмөрчлөө. Монголын дуу хоолой Маха хөдөлгөөний санаачлагч. Би нэг гарвлын юм ярих гэж бодлоо. Энэ Монгол улс чинь бүр эртний их түүхтэй. Тэр ном тулсын. Итгэж зөөхөө ном тулсын нэг. Тэгэхээр ийм Монголын ард түмэн таалагдж байгаа. Бид нар чинь нүүдлэр сэтгэн, суурингаар сэтгэн. Ийм дижитал Монгол ухаантай ийм ард түмэн таалагдж байгаа. Хамт олонны бүтээл бол маш чухал. Энийн ард бол танаа хамт олон танаа удирдлага гарсан. За энэтэй холбоотойгоор энэ үзэгчийн аудиодыг юм содон нэвтрүүлэг хийж талархын зацуу саналаа хэлье гэж бодож байна. Би цөөхөн гэж ярьдаг. Төвлийн дэлхийн соёл шинжилгээ ухааны ололт амжилтаас бүр булаацалдан байж хүртэл явах юм бол олонний шинж авах өнрийн шинжтэй байх хэрэгтэй. Биесээ хайрлал авах хэрэгтэй. Өнрийн шинж агуулаа л байна. Танаа телевиз бол хүмүүст санамсар бэлгэлж байна. Анхааран авалга өгч байна. Ухаарлал өгч байна. Монголын үндэсний телевизээр үзээд магнаа нь үрчиж байгаа, сэтгэл нь үрчиж байгаа сөрөг хандлагатай хүн баг олдохгүй шүү дээ. Тань уучлаарай төмөрчлөнгөө. Саяны шинжээч шиг хэлсэн гэхдээ гэдэг шиг тийм сэтгэл байна уу? Гэхдээ би амжилтын тухай ярих гэж байна. Одоо энэ яг бол энэ Монгол энэ дизайн байгаа байхгүй юу? Танаа хамт олонны Монголын үндэсний телевиз үндсэн дизайн болохоор монголоор гэсэн дизайн байгаа байхгүй. Тэр мөнгө төгрөг арилжаа падгүй шүү дээ. Тэгэхээр монголоор гэсэн дизайныг л өдөр болгон сар болгон жил болгон алсын хараатай мүлжээд байх юм бол Монгол улсыг дэлхийд үнэхээр дижитал Монгол ухаантай юм. Гүн тамирчдыг харалт. 3 сая хүнээс дэлхийн аврагт орж байна.
3 сая одоо хүүхдэн сая байдаг сая хүүхдээс дэлхийн оюун авраг гарч байна. Бид нүүдлэр соёлоор хуйлангаар нь амьдардаг ийм ард түмэл байхгүй шүү. Их нандин бие хамгаалдаг. Гэтэл сүүлийн нэгтийг орооцолсон уучраа олохгүй ийм мэдээлэл рүү юм уу тийм сонирхолтой үг юм бол өөр хэрэггүй. Амьтны одоо дур сонирхол татах шиг хэрэггүй байдгүй. Гүндүг ухаалаг ийм байх хэрэгтэй. За. Ийм учраас би одоо энэ дизайнод одооноос ингэж хилж өгье гэж бодож байна л. За. Энийг хилүүлж авах гэж байгаа мэдж байгаа учраас та нар яаж өөрсдөө дотгошоо чимээлж шít. Одоо гайгүй явж байгаа юм чинь дараагийн 50 жил сайн явъя гэж та нар бодож байгаад ийм олж яана гэдэг чинь чухал байна шít. За. Энэ шин бахархалтай байна гэж би хэлэх гээд. За. За яг шинжилгаан гэдээ яриад ирэхээр ярьчмаар санагдчихлаа. Би одоо Монгол Улсын эрдэмтний сургуулийн дэд захирал хил шинжилгээ ухааны доктор байгаамаа. Тэгээд яг сая шинжилгаан таны мэдхүүгээ зөв хувьчилгаар ингээ 3% гээд ингээд таны мэдхүйн чиглэсэн шинжилгааны нөгөө нэвтрүү юмнууд бүтээлүүдийг сурчлахын тэргээд нэг талын юм ярьж байна. Би болохоор арай өөр юм ярмаар санагдаад. Тэгэхээр хараа Монголын үндэсний телевиз өөрөө хөтөлбөрийн бодлогоо барьж явдаг телевиз гэдэг утгаараа энэ Монгол орны чинь хөгжлийн гарцыг шийдвэрлэхэд энэ байгууллага хамт олон бол чухал үүрэгтэй хамт олон гэж боддгийн. Тэр утгаараа энэ улс орны хөгжлийн гарцыг шийдвэрлэхэд энэ эрдэмтдийн дуу хоолойг хүргэх энэ дээр би зүгээр нэг санал хэлмээр байгаа. Юу вэ гэхээр хараа нийгэм тулгамжийн асуудал буюу энэ хөгжлийн гарцыг шийдвэрлэхэд эрдэмтдийн одоо тухайн чиглэлийн салбарын эрдэмтдийн бөөгнөр л одоо айран байж та эднээсийн дуу хоолойг сонсгосон тийм нэвтрүүлэг байвал хүмүүс бол уйтгартай гэхгүй түрүүн тэр сонирхолгүй яриад байна. Бид нар бол энэ айгуугаа эрдэмтэд суугаад ингээд цуглараад парламентын хилцүүлэг гэдэг манай алтан гэрэл эдгээр хийдэг нэвтрүүлэг айгуу сонирхолтой сонсдөө шүү дээ. Тэгэхээр нөгөө тухайн хүн хэн сонсож байна гэдэг шүү дээ. Парламентын хилцүүлэг хүүхдүүд сонсохгүй залуучууд сонсохгүй байж магадгүй. Тэгэхээр эн чинь сонирхолтой өргөн гэдэг чинь нөгөө тухайн сэдвт агуулга нь сонирхолтой гэдгийг би тэр талаас нь харж байна. Агуулга нь үнэхээр нөгөө олчихсан юм а нэвтрүүлгийнхаа нэр нь тохирсон агуулга байвал тэр бол би сонирхолтой гэж үзэж байгаа ах гэж бодож байна. Тэрнээс л тэр entertainment маягийн юм хэлээгүй байх гэж бодож байна. Манай үзэгч айгу боловсралтай болчихсон. Тэр утгаараа миний санал бол тийм нэг эрдэмтдийнхээ дуу хоолойг сонсгосон. Одоо манай чинь энэ хөгжлийн гарц улс орны толгомцсон нийгэм толгомцсон асуудлыг шийдвэрлэхэд одоо мэдээж энэ улс төрийн намууд ч юм уу энэ ийм улсуудын дуу хоолой илүү яваад болохгүй байна гэдэг ингэ шүүмжлээд нийгэм өөрөө ийм асуудалтай болчиход байгаа үед бол энэ зүгээр нөгөө судалсан эрдэмтнийхэн нөгөөнөөсөө жинхэнэ байж яхад чинь одоо яах юм бэ? Тэгэхээр энийг бол хүргэж өгвөл танаа нэвтрүүлэгт бас энэ контент руу чинь орж ирвэл их зүгээр юм уу гэж бодсон. Тэгээд би бас хажууданд ашрамт нэг хэлэхэд би их ер нь идэвхтэй сонсогч хүн байгаа. Тэгээд хамгийн сүүлийн тэр MNB World дээр бас орж нэвтрүүлгийг сонсч байлаа. Өөрөө бас орж дуу хоолойгоо сонсголоо. Тэгэхээр манайх чинь телевиз чинь өөрөө хөгжөөд одоо энэ гадны хил дээр нэвтрүүлэг явуулах хэмжээнд хүрсэн байна гэдэг чинь энэ бол одоо манай орныг цааш нь дэлхий рүү гаргаж байгаа гарцын нэг юм аа. Тэгэхээр одоо энэ хамт олонд амжилт хүсье. Энэ нэвтрүүлгээд улам өргөжүүлээрэ гэж хүсье л гэж бодож байна. Үндэсний олон нийтийн радио телевизийн 2 ч одоо улиралд амсан стратегийн төлөвлөгөөн дээр MNB English гэж орж ирсэн бах, MNB World гэдэг нэрээрээ ч гэсэн орж ирсэн бах. Энэ стратеги төлөвлөгөө бол одоо 18 онд бол бас хэрэгжиж эфирээр нээсэнд бас бид их баяртай байгаа. Тэгээд тэгшээ захирал яг зүгээр MNB World-оор та 18 онд юуг хийж чадсан бэ? 19 онд таны одоо хамгийн зорж байгаа гол зорилгыг тавч хэлвэл. За баярлалаа. MNB World сувг дээр хаягдсан асуултууд бол харьцангуй ирэхгүй байна. За энэ бол аргачихгүй байх гэж би бодож байна. Яагаад гэвэл зорилттой үзэгчийн зах зээл мөн одоо энэ телевизийн хөтөлбөрийн бодлого хоёр бол маш ялгаатай байж байгаа. За MNB World сувг бол бид нар үндэсний олон нийтийн телевизийн санаачлагаар бол энэ сувгийг бол маш богино хугацаанд буюу үндсэндээ 2018 онд нэг жилийн хугацаанд бэлтгэээс 12 сарын 20-нд бол анхны энэ туршилтын эфирийг орондоо ярьж цацсан байж байгаа. За энэ санаачлагыг үндэсний олон нийтийн радио телевизээс хэрэгжүүлсэн боловч би одоо энэ төслийг удирдах байгаа хүний хувьд бол энэ бол Монгол улсын төсөл юм аа. Бүх ард түмний одоо хувь нэмэр орж санаачлага орж бүх ард түмний дэмжлэгтэйгээр энэ төсөл цаашаа явах юм аа. Ягаад гэвэл Монгол улсын хэмжээнд одоо энэ англи хэлээр мэдээлэл авах энэ мэдээллийн гарц сувгууд бол маш юм учир дутагдaltaй байдаг. Бид нар чинь гадаадын хөрөнгө оруулалтыг татъя гэж яриад байгаа боловч энд бид нар төр зэсэг нь ямар шийдвэр гаргаад байгаа. Хөрөнгө оруулалтын бодлого нь ямар байгаа, нийгмийн тогтвортой байдал нь ямар байгаа. Энийг бид нар тэр гадаадын хүмүүст хүргэхгүйгээр мөн аялал жуулчлалынхаа салбарын онцлогийг тэдгээр иргэдэд хүргэж чадахгүйгээр бол бид нар цаашаа эдгээр салбаруудыг одоо эдийн засгаас солонгоруулъя гэж яриад бол хэр зэрэг үр дүнтэй байх болоо. За тэгээд MNB World сувгийн хувьд бол хамгийн гол онцлог мэдээж хэрэг эх орноо одоо олон улсын зах зээл, олон улсын үзэгчдэд таниулах гэж зорж байгаа боловч хамгийн
чухал зүйл нь бол одоо аялал жуулчлал хөрөнгө оруулалтын салбарыг дэмжин ажиллаж зөв зөвтэй мэдээллийг бол одоо тухайн хэрэглэгчдэд хүргэх гэж зорьсон байгаа. За 2018 онд бол бид нар Монгол улсын их баяр наадмыг бол 17 цагийн эфирийг Монголын мэдээ агентлагийн 2 дугаар суваг дээр бол бүтэн дамжуулсан байгаа. Наадмын үйл ажиллагааг сонирхож маш олон жуулч жил болго ирдэг боловч тэнд ямар үйл явдал болж байгаа гэдгийг нүдээр харахаас агуулга контент нь юу байгаа юм бэ? Энэ улс өөрийнхөө түүхийн талаар, бахархлын талаар юу үзүүлээд байгаа юм бэ гэдгийг гадны жуулчд бол харах боломжгүй байсан. За ингээд бид нар 17 цагийн шууд эфирийг явуулахад бол эндээс бол манай сошиал платформ дээр үзэгчдийн тоо 2 дахин давж гарч ирсэн байгаа. MNB World сувгийн хувьд 2018 онд хийсэн томоохон 2 ажлыг л дуртахад энэ үндэсний их баяр наадмыг дамжуулсан мөн энэ сувгийг бол туршилтын эфирийг нээсэн явдал байгаа. За энэ сувгийг ажилуулснараа цаашдаа ямар үр дүнтэй байх вэ гэхээр бид нар энэ зорилттой үзэгчийг үндсэндээ 3 бүлэгт хувааж байгаа. Нэгдүгээрт нь бол гадаадын иргэд Монгол улсад суугаа болон гадаадд Монгол улсыг сонирхож байгаа иргэд ялангуяа аялал жуулчлалын салбарт өнөөдөр дэлхийн нийт хөгжөөд өндөр барилгууд сүндэрлээд идэг. Гэтэл бол хүмүүсийн сонирхол бол айвуу тайвуу газрыг тэр чөлөөтэй газар очих, тэнд очиж одоо сэтгэлийн амар амгалан ирэх. Яг ингээд нүүдэлчин өв соёлоороо амьдарж байгаа тэр амьдрал ахуйд оролцох тэдний одоо нэг хэсэг болох гээд ийм онцлог шинж чанар манай аялал жуулчлалын салбарт байж байгаа. Энийг бид нар дэмжин дэлгэрүүлж өгөхөд маш том анхаарлыг бол энэ суваг дээр бол хандуулж байгаа. За тэгээд MNB World сувгийн хувьд бол маш олон энэ гадаадын Монгол дотор байгаа арилжааны телевизүүд, судлаачид, ялангуяа энэ түүхийн энэ академи энэ хүмүүстэй бол бид нар цаашид заавалжгүй хамтран ажиллах энэ зайлшгүй шаардлага бол гарч байгаа шүү. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээсээ би хүсье бид одоо нэг 30 гаруй минут үлдсэн байна. Тэгэхээр өнөөдөр энэ бол их атан боломжийг бодож байна үзэгчд. Одоо институт ирсэн үзэгчтэй үү. За сошиал Facebook, Twitter-ээр бол асуулт бол ирж байна. Энд ирсэн үзэгчд манай захирлуудыг байгаа дээр нэг сайхан бүр нэг асуу ихсэн юм асуугаад тэг мэдэхгүй юм аа нэг мэдээд хариултаа аваад гараасаа гэж хүсэж байна. Тэгээд За баярлалаа. Орой минь хүргэе. Иргэнэ шударга шүүх төрөмс байгуулгын. За би маа гэж хүн байна. Тэгэхээр нийт энэ манай олон нийтийн радио телевиз энэ 18 оны төлөвлөгөөний одоо өдрийн 18 цагийн юунд тэр мэдээлэл 55% гэж би тэгж ойлгож байна. Өдрийн мэдээлэл тий. Бус нь бол өөр контент бол ордог юм байна. Ерөнхийдөө зүгээр Монголын үндэсний радио телевиз бол бие даасан мөн одоо тэр өөрийн статустай тэгээд бүх юм хяналттай, хуультай, дүрмтэй, цензуртай. Тийм учраас бусад одоо телевизтэй мэд үлгэр завгар юм аа. Хамгийн гол нь би энэ дээр юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг үндсэндээ энэ телевизээс одоо энд би шүүмжил дагуулад ч юм уу шүүмжлээд байх тийм контентууд алга. Энд одоо Монголын ард түмнийг үзэх ёстой үндэсний телевиз. Энийг дагаад эднэрийн энэ өөрх нь соёл, уламжил, энэ загваруудын бусад арилжааны телевизүүд бас хараасаа. Өнөөдрийн одоо явж байгаа энэ арилжааны телевизүүд бол үндэ одоо тэр боловсон хүчнийг авах, шилжиж сонгох, за мөн одоо тэр сурвалжлагч нарын ёс зүй, хөтлөгчийн одоо хэл яриа энэ төр дээр бас асар их анхаарахгүй болохгүй юмнууд байгаа. Тэгээ энийг дамжуулаад бас манай арилжааны телевизийн улсууд бас энэ дээрээс анхаараасаа ингэж боддог. Тэн дээр хэл хэлэхгүйгээр мөнгөний төлцөм чи яадан гэж боддог юм уу? Ерөөсөө их хариуцлагагүй. Энийг дагаад Монголын ард түмэн тэрнийг үзэж байгаа хүмүүсүүд нэлээ одоо соёлжих хэвээр тэр соёлын хөтч энэ телевиз шүү дээ. Энэ том зэвсэг. Энэ болгоныг тэр арилжааныч бай, үндэснийч бай харж үзэж байгаа хүмүүсүүд тэрнийг дагаж जैन дуурайж जैन. Энэ дээр бас нэлээд цензуртай байгаасаа энийг дагаасаа Монголын үндэсний телевизийн энэ завгар уламжил энийг бас бодлоготой баримтлаасаа гэж бодож байна. За баярлалаа. За та өөрийгөө танилцуулаад. Сайн мэцгаана уу? Баяр сайхан амж хавдар судлалын үндэсний төв. Тэгээд үнэхээр эрүүл мэндийн мэдээлэл боловсролын асуудал дээр бол одоо телевизийн мэдээний одоо үүрэг рөл бол маш чухал. За мэдээж нийгэм тулгамдсан олон одоо өвчин эмгэг асуудал байна л та тий. Тэгэхээр тэр бодны талаар иргэдээ зөв зөвтэй мэдээлэл өгж байхгүй бол одоо үндсэндээ хүний сэтгэл зүйд бол ийм шиг байгаа. Одоо хүн мэдхгүй юмнаас их айдаг. Тэгэхээр айж байгаа юмдаа ерөөс итгэдэггүй юм руугаа ерөөсөө очидгүй, явдаггүй. Би нөгөө эмнэлэгтэйг холбож яриад нь шүү дээ, тий. Тэгэхээр энэ бүхий чинь да засаж залруулах хамгийн гол мэдээллийг бол одоо ялангуяа одоо үндэсний олон нийтийн телевизээрээ ард иргэдэд өгж, за ялангуяа манай тулгамдсаад энэ хавдартай холбоотой асуудалт бол одоо айх биш, ойлгоё.
ярилцъя. Учраа олъё. Ололцъя. Ямар гаргалгаа байна гэдгийг ингэж яг энэ талаас нь ингэж таниулж мэдүүлэх тал дээр анхаарч ажиллах бол их ач холбогдолтой. Тэгээ энэ тал дээр бас танай хамт олон их сайн сайхан зүйл хийж байгаа. Одоо манай үзэгчид бас санал нийлэх байх л та. Одоо сүүлийн одоо манай мэдээний албан нэвтрүүлгүүд бас их өөр болсон шүү дээ. Одоо зүгээр тодорхой мэдээлэл өгөхөөс өмнө яаж өвчнөөс урьдчилан сэргийлэх үү гэсэн яг чиглэсэн маягаар сурвалжлага яваад байгаа шүү дээ, тийм ээ. Яг тодорхой одоо хавдрын тодорхой додны хавдраас яаж сэргийлэх үү гэдэг одоо тэр давсны хэтрүүлэн хэрэглээ гэж гарсан, тийм ээ. Гэх жишээтэй яг энэ талаасаа бас илүү ингэж чиглэж явж байгаа нь их тааламжтай байгаа. За. Яг энэ чигтээ ажилласаа гэж хүсэж байна. За нөгөө талаасаа бас энэ ч манай зочид ярьж байна. Шинжлэх ухааны асар уртаа өгч байна. Ялангуяа ангаахын шинжлэх ухаан. Ерөөсөө одоо жилийн өмнө тодорхой нэг өвчин эмгийг оншилж эмчилжсэн арга маань жилийн дараа баргалж хоцрогдчих гээд байна. Ийм хурдтай хөгжиж байгаа үед тэгээд энэ олон телевиз, радио зэрэг энэ мэдээллийг цацж байгаа үед яг үндэсний олон нийтийн телевиз маань хамгийн одоо яг чамбай, нямбай, яг нотлогоон суурилсан, яг их үүсвэрэн тодорхой, яг ийм эрүүл мэндийн мэдээллээр одоо ард иргэдэд хангаж эрүүл мэндийн боловсролт нь одоо яг бодиттой хувь нэмэр оруулж явах үндсэн одоо үүрэгтэй байх болов уу гэж ингэж харагдаж байна. Ингээд та бүхэндээ амжилт хүсье. За баярлалаа. За манай үзэгчдээс микрофон явуулаарай. Үзэгчдээс асуулт ирсэн байна. Ер нь ингээд Орос хятад кино их гаргах юм аа. Одоо ч гэсэн гэдэг манай нөгөө цагаан бол гэдэг киногоо үзэгч киногоо нэхэл кино ч хийх юм. Кинотой холбоотой асуулт нэлээд их ирж байна. Хоошид ер нь танайга өөрсдөө олон кино хийдэг гэсэн киногоо хийх юм уу? Гадны кинонууд гаргаад авах юм уу гэж асууад байна л да. За үндэсний олон нийтийн телевизийн одоо кино бол энд ингээд хөвчлээд ингээд гарсан байна. Монгол кино бол одоо 33% эзэлдэг, Орос кино 27%, за кино 13%, Америкийн нэгдсэн улсад хийсэн кино одоо 6%, за Колумб кино 8%, энтгэг ингээд ер нь бол ингээд бүх орны одоо дийлэнх одоо кино сайн бүтээдэг, эсвэл одоо тийм одоо алдартай тийм одоо кинонууд одоо үзэгчдийн сонирхол татсан кинонуудыг гаргахыг зорж байгаа. Энэ 33% дотроо одоо манай MNB одоогийн өөрийн хийсэн контент бол 50% эзэлж байгаа. Бид жилд бол 2-оос одоо 3 одоо ийм цоврал эсвэл нэг ангид эсвэл одоо ийм кинонуудыг бол бүтээж байгаа. Тэгэхээр энэ өөрөө бол яг явандаа бол одоо манай одоо контентууд яг гэхээр өөрийн кино болж одоо өөрчлөгдөнө гэсэн үг. Явандаа. Энэ бол одоо бас ингэж нэг өдөр одоо гараад бид нар бүтэн контенттэй Монгол киногоор өөрийнхөө киногоор хангалтын болцоог үл дээ. Болцоог. Тэгэхээр бол одоогийн бидний одоо барьж байгаа хувь бол 50% байгаа. За баярлалаа. Энэ ташрамд би хамгийн азтай үегээд манай одоо MNB-ийн бас шинэ бүтээл тун удахгүй дэлгэцэнд гарах гэж байгаа тухай мэдээллийг бас баяртайгаар дуулгая. За манай үзэгч та өөрийгөө танилцуулахгүй юу? За сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргье. Би Чингэлтэй дүүргийн иргэн телевиз үзэгч Эдмэтлийн дүү гэдэг хүн байна. За би өөрөө кино механикч хүн. За би дэлгэцийн урлагийг одоо хөдөөгийн хөдөлмөрчдөд түгээж хүргэж явлаа. Мөн танай телевиз ч гэсэн урлаг талаасаа бол миний кинотой төстэй. Тэгээ би бол киногоо дагалдуулан цохох соёл олон түмний ажил гэдэг нэг юм байдаг байлаа. Мөн илгаагүй энэ телевизээр бас нэг тиймэрхүү. Ингээ миний ажил эрхэлж ясан залуудаа хийжсэн ажилтаа их төстэй. Тэгштэй одоо сайхан одоо техник аман янз бүрийн юугаар энэ бусад арилжааны телевизүүдийг үлгэрлэхээр дагуулахаар оройлохоор ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Улам хөгжиж байна. 50 гаруй жил болоход би залуу зунд наснаас эхлээл үндэснийхээ телевизийг үзэж байлаа. Тэгэл өдрөөр жилээрх тусам өсөж хөгжиж байгааг нь харж байна. Гэхдээ одоо зарим юмыг одоо үндэсний өв соёл гэдэг юм, үндэсний дархлаа гэдэг юм телевизээс салиад соёлын амтайч болоосай гэж хэлчмаар байх юм. Телевизээс салиад. Соёлын амтай байвал бас энэ соёл урлаг энэ юм арай ондоо байх болоо би соёлын ажил хийжсэнийхээ хувьд гэхдээ би одоо хийж чадахгүй ч гэсэн соёлынхаа өмнөөс хэлмээр байна. Соёл гэдэг чинь одоо энэ телевиз, кино
цайвлал мэдээлэл бүгд багтдаг байсан шиг санагдаж байна. За энэ дээр энэ үндэсний өв соёл гэдэг юм өдөр ирэх тусам энэ шинжлэх ухаан техник энэ юм улам урагшаа давшаа хөгжөөд байдаг. Гэтэл өв соёл маань хойшоогоо мартагдаад улираад ухраад зарим нь устдаад үгэрээд мартагдаад ингээд байна. Иймэн учраас энэ хөдөөгийн данаас хот гэхээс улдаад хөдөөгийн эмгээд өвгчүүдийн бор авдарт энэ өв соёл чинь бий. Уул хаданд байгальд чинь бий. Энэ юмнууд зарим амтан одоо байгаль гэж хэлэхэд зарим амтан одоо ер нь баргаан устдаж байна. Өөр одоо бид нэр хураацсан мэхэрийн нэгддэг хулганаас эхлээд устдаж байна. Хулганы хинч өмөрөхгүй. Би өмөрнө. Ингээд ийм юмныхаа хойноос шинжлэх ухаантайгаа хамтраад эрэл хайгуул хиймээр байна. Миний мэдэхгүй юмыг шинжлэх ухаан л тогтоо. Надаас хойш бүр мэдэхгүй. Тийм учраас энэ шинжлэх ухаан, энэ өв соёл, соёл урлаг гэдэг юм ерөөсөн нэг л хойшоо хаягдчихсан шүү. Хэдэн эрдэмтэд маань бүр хойшоо хаягдсан. Соёлтой гоцсон. Тийм учраас эднэрийг бас нэг жаахан түшгэлж одоо ер нь телевиз ч гэх юм байхгүй цаашгаа өсгөө төлөвлөл манай төр засагч гэсэн эрдэмтдээ сонсмоор. Ингээд нэг иймэрхүү юм л би бодож явдгийн энийг л хэлмээр санагдав. За баярлалаа танд. Баярлалаа. Тэгэхээр яг манай телевизийн бол түүх хөв соёл шашны холбогдлолтой бол нийт Монголын үндэсний олон нийтийн телевиз бол 7% эзэлдэг гэсэн юм графикийг бидэнд өгсөн байна. Тэгээд судлаач энэ дэр барь суурь илэрхийлье гэж ахш байна. Нэг айгүй том гихтэйгийн тухай ярихгүй болохгүй юм л та. Тэгэхээр бид нар нэг юмыг айгүй хольж яриад байгаа нь контент болон платформ гэдэг юм аа. Одоо яг бид нар ингээ ялгаж салгаж болохгүй болчиход байна. Одооны яг бидний ярьж байгаагаар бол төрөний тоон дээр бид нар шинжлэх ухааны тухай юм уу, өв соёлын тухай гоё контент хийчихэд тэрийг нэг удаа зурагтаараа гаргачаад тэгээд ажил дууслаа гэдээ ярьчих гээд байна л да. Тэн дээр нэг тоо нэмэгдээд тэ. Гэтэл одоо юу гэдэг яг шинжлэх ухааны тухай залуус зориулсан контент бид нар та нар бол одоо гоё хийн. Гэхдээ тэрийг хагуур гаргах вэ гэдэг асуудал өөрөө аягүй чухал болчиход байна л да тий. Одоо чинь MNB ÜЗЭГЧДИЙН гэдээ ярихад чинь Deutsche Welle гэдэг та бүхэн мэдэх бах. Deutsche Welle докюментари гэдэг YouTube дээр хэдэн сая дагагчтай сууг байгаа. За тийм зүгээр өргөн нэвтрүүлгийн сууг бол байхгүй. Тэгэхээр өөр юу гэсэн үг вэ гэхээр нөгөө шинжлэх ухааны танин мэдхийн тийм контентийг Deutsche Welle YouTube гэдэг платформд зориулж хийгээд байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар одоо зөвхөн энэ одоо агаараар цацдаг энэ өргөн нэвтрүүлгийн тухай бас яриад байж болохгүй маа. Ялангуяа MNB ÜЗЭГЧДИЙН дээр те гэх мэт одоо энэ түгээс цугаа бодох хэрэгтэй гэж байна. Тэгээ ер нь бол юу одоо рейтингийн судалгаараас гарч байгаа цагийн үрдийг бол үндсэндээ нэлээд ахмад одоо медиан нас нь бол нэлээд ахмад насны хүмүүс байдаг шүү дээ. Цагийн үрдийг бол залуучууд үзэхгүй байгаа. Одоо энэ сууж байгаа залуучуудыг өчигдөр цагийн үрд үзнэ үгүй гэдэг бас жишээ нь барыг асуучмаар байна те. За ер нь үзнэ манай залуучууд хариулъя. Эндээс залуучууд цагийн үрд үздэг үү? Үздэг залж ялгаар үрдөө. За цагийн үрд үздэг байх нь тэгвэл ямар ч үсэн энэ дотор ирсэн. За тэгэхээр энийг бас анхаарах хэрэгтэй маа. Бид нар контент платформ гэдэг юм хольж яриад байж болохгүй байна тийм. Энэ контентоо мэдээж хөгжүүлнэ. Тэрний хажуугаар бид нар одоо би бол цагийн үрд үзээгүй л дээ. Тэгэхээр би бол чинь нөө нэг одоо YouTube дээр Монголын тухай хайхад хэрэг одоо англи дээр контент гарч ирж байгаа. Тэрэнд MNB ÜЗЭГЧДИЙН хэрэг хөв нэмэр оруулж байгаа юм бэ гэдэг тухайд бас яг энэ асуудал дээр тэгшээ захирал хариулна. MNB ÜЗЭГЧДИЙН сувгийг бол 2018 онд Монгол орон даяар туршилтын эфирийг гэсэн тодтголтой хийж байгаа боловч бид нэр бол сошиал орчин гэж бид ярьдаг шүү дээ. Нийгмийн цахим сүлжээн дээр бол 2018 оны 2 дугаар сараас эхлэн ажилласан байж байгаа. За тэгээд түрүү хэллээ Deutsche Welle би судлаачтай бол үнэхээр санал нэг байна. Түрүү энэ үзэгчийн асуултанд ч гэсэн контентийг одоо хэрхэн сонирхолтой болгох вэ? Тэгэхээр олон улсын хэвлэл мэдээллийн зах зээл дээр бол үзэгчдийн тоо нэгдүгээр залуужж байна. Хоёрдугаарт бол телевизийн өмнө сууж байгаа үзэгчдийн тоо өдрөөс өдөрт багасж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд бид нэр техник технологийн дэвшлийг ашиглаад дижитал платформ буюу одоо YouTube байж гэн
вебсайтууд байж гэн, сошиал орчны Facebook, Twitter хуудсууд байж гэн. Энэ хуудсуудыг бол бид нар маш сайн хөгжүүлээд тухайн платформд нь таарсан тэр цаг хугацаа үзэгчдийн сонирхолд нь нийлүүлж телевизээр гарсан контентуудыг бол дахин форматлж бэлтгэх юм шаардлага бол гарч ирж байгаамаа. За түүнээс гадна залуу үеийнхэн буюу одоо бидний үеийнхэн ч гэсэн ихэнх мэдээллийг бол одоо ухаалаг утсан дээр хайж тэр цаг завыг заавал телевизийн өмнө суухгүйгээр авч байгаа учраас энэ ухаалаг утсан дээр үзэгчдэд хүрч болох бүх боломжийг бол MNB World сувг 2018-19 онд бол хөгжүүлж ажиллана гэсэн том төлөвлөгөө тавьчихсан байж байгаа. За агаарын сателлитээр дамжуулахад бол маш их хэмжээний хөрөнгө мөнгө шаарддаг. Гэтэл онлайн орчин бол биднэрт энэ том боломжийг өгж байгаа учраас энэ бол манай одоо тэргүүн зэргийн зорилго байж байгаа. MNB World сувгийн хувьд бол бусад энэ Deutsche Welle, Russia Today, BBC World сувгуудтай харьцуулж үзэхэд төсөв мөнгөний хувьд бол маш бага байдаг. Энэ нь бол мэдээж манай бүх салбар, бүх одоо хүмүүс тулгардаг бэрхшээл. Энийг бид нар төсөвгүйгээр суухгүйгээр сошиал платформыг ашиглана гэж бодож байгаа. Гэхдээ тухайн улс өөрийнхөө дуу хоолой гаргахын тулд заавалжгүй англи хэлний сувгтай байдаг. Тэр сувгаа аль болохоор олон үзэгчид хүрэхийн тулд төр засгийн байгууллага нь энийг бол өөрийнхөө дуу хоолой болгож хөтөлбөрийн бодлогыг бас төр засагтайгаа нийлж тодорхойлж дээр нь бол тэр сателлитээр дамжуулах тэр хөрөнгө мөнгөний асуудлыг ч хүртэл шийдэж өгөөд заавал энийг зөөлөн хүчний бодлогоо олгож бол хүчээр бас агаарын дамжуулалтуудыг бол хийдэг байгаа. Бид нар аль алийг судлаад аль талыг бол хөгжүүлэхээр одоо зорилт тавиад ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгэхээр энэ сошиал платформ гэдэг юм одоо нэвтрүүлэг мэдээллийг яаж ямар сувгаар дамжуулах гэхээсээ илүү бид нар контент дээр илүү анхаарах гэж бодож байна. Яг гэвэл ямар зүйлийг одоо үзэгчд авах гээд байна гэдгийг л өнөөдөр бид нар ярих гээд байна. За тэгэхээр үзэгчдийн санал манай микрофон нээлттэй байгаа шүү. Энд ирсэн үзэгчд бол яриа. За та өөрийгөө танилцуулъя. За яг одоо ингээ нөгөө цаг дуусах төгсгөө бүгдээр ярьдаг хогсаа гарч ирээ. Тэгэхээр энэ богино хугацаа үлдсэн юм чийдвэлээ олон хүн оновчтой цөөхөн газ яриад авъя. За төлбөр төлж байгаа иргэнийхээ хувьд 2018 оны хөтөлбөртэй үндэсний телевизийн хөтөлбөрийг үнэлж дүгнэхэд MN World сувг нэгдсэн. Та бүхэнд маш одоо баярлж байгаа. Талархал илэрхийлье. Хоёр тул би хувь хүнийхээ хувьд үзэгчийнхээ хувьд соёл урлагийн одоо хөтөлбөрүүдийг үзэх дуртай. Хар багадаа л нөгөө рекорд телевизийн 2 сувг Ортын үндэсний телевизийн соёл урлагийн нэвтрүүлгүүдийг үздэг гэсэн 2018 оны нэвтрүүлгүүд бол маш гоё тийм нэвтрүүлгүүд байсан. Харин 2019 онд та бүхэн дараагийн хөтөлбөртөө одоо энэ улс орны өмнө тулгамдж байгаа энэ үндэсний орон нутгийн түвшинд тулгамдж байгаа асуудлыг шийдвэрлэхэд төр засгийн ч ажиллаж байна, бизнесийн ч ажиллаж байна. Энэ тэртэй хамтраад мөр зэрэгцэж байгаа иргэний нийгмийн байгууллагуудын салбарууд байна. Эдгээрийн маань одоо нөгөө амжилт гарч байгаа амжилт тийм ээ одоо хэрэгжүүлж одоо туршиж байгаа тэр арга туршлагын танилцуулахад бас цаг гаргаж өгөөч гэдэг иргэний нийгмийн салбарт ажилладаг хүнийхээ хувьд хүсэл тавьж байна. За ойлголоо. За энэ манай үзэгч сая одоо хэллээ. Тэгэхээр манай MNB үндэсний телевизийн 4 сувг бол одоо өнгөрсөн 18 онд бид нар бол 30 өдөрт одоо 35 цагийн нэвтрүүлэг хийдэг байсан. Бол 19-нд энэ 17 онд хийжсэн бол 18 онд оны сүүлээс эхлээд бид нар бол өдөрт одоо цагаар багцаалж хэлэхэд 64 цагийн нэвтрүүлэг одоо давталтайгаар хүргэж байгаа маа. Энэ бол одоо нэг өсөндөө ачааллаа бид нар бараг 50% одоо нэмсэн гэсэн үг. Энэ хэмжээгээр бол бид нараас одоо хүн хүч, цаг зав, техникийн нөхцлүүдийг шаардж идэг. За эндээс за Монголын мэдээ MNB World Sport гэдэг одоо минутуудыг ингээд хэлэх юм бол яг энд харагдчихна. Гандима захирал тодруулах үгүй гэсэн. За дөнгөж сая хэдхэн асуултын өмнө цагийн үрдийг үздэг тухай ярьлаа шүү дээ манай судлаач. Тэгэхээр үнэхээр уламжлалаа хараад үзэхээр хүмүүс ер нь нэг гэдэг чинь 30 35 хүрж байгаа мэдээ үздэг ч гэдэг юм уу. Өөрөө тэгж нэгдүгээр хайрцаглах хэрэггүй. Хоёрдугаар үнэхээр түрүүний хэлж байгаа шиг платформ контент хоёрыг ялгаж салгаж ярих шаардлагатай нөгөө талаас нийлүүлж ойлгох хэрэгтэй. Тухайлбал одоо бид нар зөвхөн хандлтаа цагийн үрдийг үзэж байгаагүйгээ зурагтаар үзэж байгаа үзэгчтэй тоолоо зогсохгүй байна. Сошиал дээр байгаа хандлтаа бас тоолох хэрэгтэй. Нэг хоёрдугаарт яг энэ технологийн шинжилгээг маш хурдан авах ёстой л манай одоо үзэгчдээс гол шүүмжил хүлээгээд байгаа л нэг үзүүлэлт шүү дээ. Бид нар одоо жишээлбэл нодлон гэхэд жишээлбэл цагийн үрдээ бүтнээр нь тавиад ингээ үзэж яхад хүмүүс амтрахад үзчихсэн аа. Үзэгчдийн сэтгэл зүй ийм амархан өөддөг. Одоо болохоор мэдээгээ нэг нэгээр нь тастаад гэтэл ингээд дахиад судалгааг хараад хаар
хүмүүсийн дунд одоо үзэгчдийн мэдээ ялангуяа том нэвтрүүлгүүдийг яаж үзэх нь бас нэг тусдаа судалгаа. Мэдээг хүн ерөөсөө эхний нэг 20 секундын л маш анхаарч үзээд тэр дотор агуулга, сонирхолт татах бүх хэлбэрүүд тэгээд дээрэс нь одоо үзэгчдийн хүсэж байгаа тэр мэдээлэл бүх юм орж иж хандлтаа авдаг учраас эхний 20 секундэд ач холбогдол өгч जैन. Мэдээг нэг нэгээр нь хэсэгчил тэр утгаа нэг бүтэн минут 30 минут 2 минутын мэдээг бүтэн үзэхгүй байна. А ийм учраас бид нар бас тодорхой менежмент хийж байгаа энэ дэр хийж эхэлсэн маа. Гэхдээ нөгөө талаасаа дахиад нэг хэлэхэд бас нэг тийм энэ бол ерөөхдөө ингээд хурдан үзэхээс гадна бас түрүү мөхөөгөө хэлсэн тийм үү. Маш тухтай, нухацтай асуудлыг задлан шинжилж анализ хийдэг мэдээний хувилбар манай телевизэд үнэхээр хандлт сайн байгаа сүүлийн үед харж байгаа. Тэгэхээр бас тайм тайлбар гэдэг хөтөлбөр байна. Бүтэн цагийн турш тухайн өдрийнхөө үйл явдлыг бүгдийг маш сайн тал талаас нь анализ хийж өгдөг. А тэрнээс гадна бас түрүү үзэгчийн маань хэлсэн судлаач хаягдаад байна гэдэг дээр ганцхан өгүүлбэр хэлчихье. Экспертийн цаг гэдэг нэвтрүүлэг Монголын мэдээ суваг дээр нээгдээд арай жил хүрээг байгаа хагас жил явж байгаа. Үнэхээр бид нар энэ орон зайг харж байгаа. Яагаад энэ хүмүүсийн дуу хоолойг нийгэмд хүрэхгүй вэ? Магадгүй суг маань 2 жилийн настай, 3 жилийн настай шинэ болохоор Univision дээр жишээлбэл 13-т нэлээ хойгор байдаг болохоор дунд тавьцаа байдаг болохоор ч юм уу хүмүүс сайн үзээгүй байж болох энэ завшааныг ашиглаад бас энэ нэвтрүүлгүүдэд хилээд амжичаа гэж. Бүрээс хүртэлцээ. Баярлалаа. За энэ дээр судлаач энэ Монголын мэдээ сонирхолтой хэсэг тухай ч юм уу энэ яриа. Тэгэхээр үзэгчд маань бол сонирхолтой гэдгийг янз бүрийн төвшөнд л ойлгож явах шиг байна л да. Сэтгүүл зүйн дүрмээр бол сэтгүүл зүйн одоо нийтлэл нэвтрүүлэг бүтээгдэхүүн тавигдах 4-5 үндсэн шаардлагын нэг нь сонирхолтой байх гэж байдаг. Тэгэхээр хэдий одоо ашигтай, тустай, хэрэгтэй, чанартай гэж томьёолдог ийм мэдээлэл байлаа ч гэсэн зайлшгүй сонирхолтой байх тийм хэлбэр, тийм элементийг агуулсан байх ёстой гэдэг энэ тухай яригдж байгаа. Тэгэхээр бол сонирхолтой байж ээж тэр нийтлэл нэвтрүүлгийг хүн сонирх нь үзнэ. Тэгжээж нөө хуулиар хүлээсэн байна уу? Чанартай мэдээлэл хүргэх байна уу? Энэ үүрэг зорилго маань хангагдана гэдгийг манай телевизийнхэн бол их сайн ойлгож байгаа нь сайхан хэрэг. Нөгөө талаас сонирхолтой тий. Би энд үзэгчдийн нэвтрүүлэг ирж байгаа асуултыг бас хараа сууж байна л да. Зүгээр үндэсний олон нийтийн телевизийн удирдлага менежментийн хараа тус байдлын тухай бас хөндөж асууж байгаа ийм асуулт байна. Энэ бол би зүгээр энэ асуудлыг бас олон жилийн хувьд доктортой анзаарч ажиглаж судалж идэг хүний хувьд хэлэхэд энэ өөрөө хууль эрх зүйн орчинтойгоо холбоотой юм. Нөгөө үндэсний олон нийтийн радио телевизийн тухай хуулинд удирдлага нөгөө үндэсний зөвлөл гэдэг. Энэ удирдлагыг бүрдүүлэх энэ арга хэлбэрийг бол зайлшгүй шинжилэл хийх шаардлагатай. Энэ үзэгчдийн зүгээс энэ ганц энэ удаа биш бас шүүмжлэл дагуулж идэг ийм санал байн гарч идэг энэ асуудал. Тэгэхээр энэ юу юм бэ гэхээр нөгөө төр засгийнхаа удирдлага институцууд одоо парламентаас, их хурлаас одоо үндэсний зөвлөлийн гишүүдийн төдөнд бүрдэн гिचгээрээ олон нийтийн гэдэг энэ телевизийн төлөөлөл болж хараахан чаддаггүй. Энэ бол хүссэн үсээгүй улс төр засаг нам төрийн харьяат хамааралтай байдал бол ядахтаа үзэгчдийн хувьд ийм сэтгэгдэл, ийм хардлагыг байнга дагуулж идэг зүйл баггүй. Тэгэхээр жинхнээсээ үзэгчдийн, хураамжаа төлөгчдийн, иргэдийн төлөөлөл байж олон нийтийн төлөөллөөр хангагдсан удирдлага менежментийг бүрдүүлэх ийм хуулийн эрх зүйн орчны шинжилэл бол зайлшгүй байгаа зүйл юм а гэдэг ийм хариулт байна. За мөнхөө. За уучлаарай би ганцхан санал хэлмээр байна. Гадны соёлын төрөлтөнд автагдж байгаа залуу үед нүүдэлчний соёлын эв эрхмэлж, эрдэм дээдэлж, хөдөлмөрт шамдаж, өвгдийн яс үндэл зүүлэхгүй амьдрах энэ дэвшил туламжлалыг манай үндэсний телевиз сурталчилж, ойлгуулж, хүнээр хүн хийхэд илүү их анхаарал тавьж, бие даасан магадгүй тийм одоо тоцхоо нэвтрүүлэг хүртэл гаргаасаа гэж хүсэж явдаг би энд зориуд энэ боломжийг ашиглаж хэлмээр байна. Баярлалаа. Одоохон байж байгаа. Баярлалаа мөнхөө. За тэгэхээр түрүүн бас хараа тус байдлын тухай ярьлаа. Тэгэхээр үндэсний зөвлөлийн гишүүн галаарид бас байна. Тэгэхээр та ер нь хараа тус байдлыг ер нь бид нар яг одоо хэрэгжүүлж бас чадаж байна уу? Хаах нь явна ер нь те. Тэгэхээр хараа тус байдал гэдэг дээр би өөрөө яг үндэсний зөвлөлийн гишүүн арьс махаараа мэдэрч байгаа хүнийхээ хувьд хэрэг сая Батбаатар доктортой санал нэг байна. Яалтгүй одоо эрх зүйн орчин дээр бидэнд анхаарахыг би олон нийтийн телевиз гэдэг хуулиар тусдаа бие даасан хуультай статустай ийм байгууллага гэтэл удирдах зүйл үе одоо үндэсний зөвлөлийг нь олон нийтээс уг нь бол хуулийн дагуу
сонгож байгаа. Тэр нь ямар хэлбэрээр явдаг вэ гэхээр зэрэг тухайн үед хууль батлуулахдаа дөрвийн бол ерөнхийлөгчөөр ерөнхийлөгчөөс дөрвийн засгийн газрын их хурлын зүгээс одоо үлдсэн юуг нь одоо их хурлаас гэдэг юм. Ингээд засгийн газар их хурлын ерөнхийлөгчөөс тал талаас 3 субъектээс шүүж оруулж ирдэг болгоод ийм хууль хийгээд өгчихсөн учраас нөгөөдүүл маань одоо эргээд бидний томилсон хүн гэдэг утгаар хараад байдаг. Уг нь хуулиараа бол эн чинь олон нийтийн төлөөлөл болж орж ирээд тэдний санал болгосноор орж ирсэн ийм гишүүд байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хуулийг бид нар сайн баталгаажуулж эрх зүйн орчныг зөв болгож өгөхгүй бол нөгөө улс төрчид маань энэ миний бидний сонгосон хүмүүс бидний үгээр явах хэрэгтэй гэсэн ийм байр суурь харддаг. Тэр байр сууриас ханддаг. Энэ нь нөгөө хараат ус байдалд нөлөөлдөг ийм бий. Нөгөө талдаа бол бас хараат ус байдлыг хангасан тодорхой хэмжээний хуулийн заалтууд манад бас бий. Жишээлх юм бол өнөөдөр Монгол улсад үндсэндээ мэдээллийн их сурвалжаа одоо хараат ус байдлыг бол сэтгүүлчийн одоо ажиллах тэр хараат ус байдлыг бол хуулиар баталгаажуулж өгсөн ганцхан байгууллага бол өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн хараат төлөвс хуулиндаа байж байгаа жишээлх юм байна. Гэтэл ингээд энэ хоёрын уялдааг бол бид нар өнөөдөр олон нийт сайн ойлгохгүй байх шиг байна л да. Энэ ерөөсөө дээрээсээ томлогддог. Ингээд явдаг гэж нэг хэсэг нь ойлгодог. Нөгөө улс төрчид маань ч гэсэн эд бол бид төмөлсөн хүмүүс бидний үгээр явах хэрэгтэй гэсэн юм байдлаар хандаад байдаг. Үндэсний зөвлөл бол бид хуулиар хамгаалагдсан хараат ус үйл ажиллагаа явуулах хэрэгтэй ийм байгууллага гэдэг утгаараа ханддаг. Манай уран бүтээлийнхэн бол одоо бас дахиад энэ хуулинд бол нэг сайн юм. Уран бүтээлийн буюу одоо тэр агуулгад бол одоо өдөрлөх байгууллага үндэсний зөвлөл бол нөлөөж болохгүй гэдэг нь ус хуулиар батлаад өгчихсөн. Гэх мэт ингээд сайн муу юмны одоо холцоо одоо тэнцсэн л нэг ийм хуультай байгаа. Тэгэхдээ энийг бол зайлшгүй олон нийтийн тэр хэлбэрлүү явуулах ёстой. Ягаад гэвэл дэлхийд даяараа өнөөдөр олон нийтийн телевиз одоо нөгөө нэг чирчлийн нэг ардчлалын тухай хэлсүүг хүн болгон хэлдгээд одоо энэс өөр сайн хөлбөр байхгүй учраас одоо энэ тогтолцоог бид нар энэ хэлбэрийг бид нар сонгож байна гэдэг шиг өнөөдөр яг одоо энэ дэлхийд даяараа олон улсад бол одоо ингээд үндэсний олон нийтийн телевиз гэдэг энэ статус энэ хэлбэрийг хүссэн ч хүсээгүй сонгож байгаа энэ чигээр явж байгаа өөр одоо хөлбөр байхгүй ягаад гэвэл энэ арилжааны болоод бусад асар сонирхлын үүднээс дандаа одоо хэрэглэгчдийн хашиг хохирч идэг учраас тэрийг тэнцвэржүүлэхийн тулд ийм олон нийтийн гэдэг ийм хэлбэрийг сонгосон. Энийг бид нар бас цаашид байнга анхаарч явах хэрэгтэй. Энэн дээр бас одоо энэ хууль тогтоогчид ер нь бол олон нийт ч гэсэн бас энэ дээр хатуу хяналт тавьж явах хэрэгтэй. Дуу хоолойгоо сонсгож явах хэрэгтэй. Бид тал талаас энийг ярьж иж энэ олон нийтийн гэдэг нэг статусыг бол цаашид хадгалан шүү. Тэгэхгүй бол ерөөсөө одоо энэс бол ухархад маш амархан бас одоо энийг өөр хэлбэрлүү харахад бол одоо хэлбэрийн хувьд бол одоо юу гэдгийг нэр томьёоны хувьд бол олон нийтийн мөртлөө огт өөр болгочиход бас их амархан ийм эмзэг байгаа учраас энэ дээр анхаарах хэрэгтэй гэж хэлмээр. Ялцчгүй бол бас өнөөдрийн энэ нэвтрүүлэг дотор бол хүндэх ёстой сэдв бол хараат бус байдал бол яхаа аргагүй мөн. Манай хуулийн дээр бол редакцийн хараат бус байдал, үйл ажиллагааны хараат бус байдал, хөтөлбөрийн бодлогод одоо зөвхөн одоо энэ удирдлага өөрсдөө одоо хөтөлбөрийн бодлогоо тодорхойлно гэдэг юм уу. Ингээд хууль бол бий. Гэхдээ энийг одоо хэрэгжүүлэхэд иргэний нийгмийн байгууллагуудтайгаа л одоо хамтарч ажиллаж байж болоо илүү одоо товч тодорхой, илүү одоо сайн гаргаж ирнэ гэсэн одоо ийм яриа байгаа. Тэгэхээр зүгээр Батял таны хувьд одоо яг бид нар энийг ингээ хэрэгжүүлэхэд хараат бус байдлыг хэрэгжүүлж байгаа энэ байдал ер нь яг одоо иргэний нийгмийн байгууллагууд ялангуяа одоо таны үзэл өнцгөр яг ямар харагдчих? Би одоо санал бас хэлчихье тий. Саяны асуулт хариулахтай холбоотой. Тэгээ бид нар өнөөдөр үндэсний олон нийтийн телевизийн одоо 19 оны бас бодлогыг бас бид нар энэ тодорхой ярилцах хэрэгтэй баг тий. Тэгэхээр би нөө сая бид нар ихэнх маань ингээд өнгөрсөн түүхээ судлаа, соёлоо судлаа гэдэг тэрүүгээр бид нар их хоромч үзлийг бий болгох баг. Яг өнөөдөр жишээлбэл эрх зүйн орчинд амьдрах чадварыг нэмэгдүүлэх те. Өөрөөр хэлэх юм бол амьдрал өөрөө сонголт шүү дээ. Тийм учраас 120 суугаас алийг сонгох вэ гэдэг нь бол хүний эрхийн асуудал байгаа байхгүй. Сонголтоо хийхэд бол тэр хүн мэдлэгтэй байх ёстой. Тэгэхээр бол энэ соён гэгэрүүлэх ажил руу илүү анхаарат. Ялангуяа үндсэн хуулийг одоо энэ 19 онд маш одоо сонирхолтой хэлбэрээр иргэдэд одоо ойлгуулж өгөөч. Яг гэх юм бол дараа жил сонгуулийн жил боллоо. Бид нар хэнийг юуг сонгохоо мэдэхгүй. Жишээлбэл үндсэн хуулийн дээр заасан одоо нөгөө төрийн одоо үүрэг байж штэ. Олон нийтийн телевизийн үүрэг бол одоо нөгөө аз жаргалтай ард иргэдийг л бий болгох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө төр иргэнийхээ өмнө үүрэг хүлээсэн байдгийн гэдэг хүмүүс мэддэггүй одоо мэддэгчгүй тий. Одоо төрөөс юу шаардлагач мэддэггүй. Энэ утгаараа одоо шилбэл энэ сонголтондоо маш хариуцлагагүй ханддаг, сонголтондоо хариуцлагагүй ханддаг байдлыг нь ашиглаад
энэ бүх төрлийн засаглалын хямралууд үүсчихэд байгаа байхгүй. Бүр энэ дээд зэгтээ тулчаад байна шүү дээ. Одоо саяны улсын хурлын даргаыг авч яддаг ч юм уу. Магадгүй хизээж хэнийг ч хааж одоо жагсаал хийгээд ч юм уу, орилоод ч юм уу ингээд нэг одоо муу хэлдэг ч юм уу те. Иймэрхүү байдлаар энэ засаглал айгүй хэврэг байгаад байгаа. Тэгэхээр бас саяны хөндөж байгаа асуудал бас засаглалын асуудал байгаад байгаа. Тэгэхээр би бол өнөөдөр одоо бид нар ингээд бүгдээрээ нэг ингээд бие барьсан ингээд ямар нэгэн болгоомжтой, сэрэмжтэй, хардталтай ч юм уу иймэрхүү амьдарцгаагаад байна л да. Тэгэхээр би бол өнөөдөр ингээд маш шинэ одоо уур амьсгалыг нэвтрүүлсэн одоо энэ телевизийн удирдлагуудаа би одоо маш их баярлалаа гэж хэлмээр маш их юмыг ярилцмаар бид нар өнөөдөр ингээд халиад яриад байна шүү дээ. Уул бид нар аудит тэгээд одоо 18 онд юу болов 19 онд яах вэ? Ямар бодлогоор байвал одоо танд одоо энэ телевизийн агуулга бодлого таалагдах уу гэдэг сэдвээр ярих гэсэн чинь бид нар бас энэ ч бүр одоо арилжааны телевизийн тухай ярих гэдэг шиг тийм ингээд бид нар бол халиад байна. Тийм учраас би зүгээр өнөөдөр бол би маш их юм ярмаар байвч гэсэн тийм ээ одоо надад болж байгаа цаг нь бол энэ олон хүн байгаа учраас бага учраас би зүгээр өнөөдөр одоо энэ зөрөгтэй алхмыг шинэлэг алхмыг одоо энэ телевизийнхаа одоо олон нийтэд нээлттэйгээр одоо захирлууд нь сууж байгаад ингээд ярилцж байгаа энэ одоо шинэлэг хэлбэрийг бусад салбаруудыг бас ингэж хууль зүйн салбар ч гэдэг юм уу эрүүл мэндийн салбар ч юм уу тийм яг ингээд иймэрхүү хэлбэрээр удирдлагууд нь сууж байгаа сайд нар нь сууж байгаа ингээд ард иргэдтэйгээ ярилцдаг энэ сайхан юмыг одоо хөвшүүлээсэй тий. Тэгээд та бүхэнд одоо бас амжилт хүсч баяр хүргэмээр байна. Тэгээд бүгдээр нэг цаг алга тасчуулъя тий. За баярлалаа. Ингээд одоо зовлонд бид нар өөрсдөө зохиож байгаа шүү дээ ер нь бол тий. Тэгэхээр бол зовлонгүй сайхан аз жаргалтай амьдрахын төлөө үндэсний олон нийтийн телевиз маань 19 онд маш сайхан уран бүтээлүүд хийгээсэй. Энэ захирлууд та бүхэн дараа жилдээ бас ингээд нүүр бардам ард иргэдийнхээ өмнө суугаасаа. Тэгээ би одоо ингээд 4 бүтэн сууг цацагдаад одоо 51 одоо 17 цагийн 3 сууг ажиллаа. Тэгээ дээрээс нь 7 цагийн нэвтрүүлэгтээ 1 сууг байдаг гэж шүү дээ. Энэ бол гайхалтай амжилтаа. Тэгээ та бүхэндээ баярлалаа. За баярлалаа. Тэгээд үзэгчид бол юу гэж нэхэр ямар зүйлүүдийг их асууж байгааг вэ? Монголын үндэсний олон нийтийн өв соёлыг одоо эрхэмсэн тий. За ер нь одоо түрүүн бидний ярьсан нөгөө мэдвэл зөх одоо түүх ёс заншил. Ийм одоо нэвтрүүлгүүдийг хийгээч гэдэг зүйлийг л нэхэд байна. Тэгээ киноны тухайн асуудлууд их ирж байна. Тэгээ бүгдийг уншил одоо нэлээд багтахгүй байх гэж бодож байна. Тэгээ ер нь бол зүгээр биднийг зарим хүмүүс бол их шүүмжилж байна. Энд дандаа магтдаг хүмүүс аваад ирсэн юм уу гэдэг ингэдэг. Шүүмжил бас яваад байна л да. Тэгэхээр би юу гэж хүсэж байгааг нь түрүүний ахаа захирлууд байгаа дээр асуумар зүйлүүдээ сайхан асуугаад байгаа. Одоо бид эндээс манай үзэгчийн төлөө л асуу. За ахаал халаал өсчээд явчих нь уучлаарай. Би Монголын үндэсний төлөөлж ирсэн учраас спортын сувгийн талаар бас яг манай байр суурь ямар шуухан байгаа вэ гэдэг талаар мэдээлэл өгөхтэй байх гэж бодож байна. Яагаад төрөлцсөн сувг байх хэрэгтэй? Тэр дундаа төрөлцсөн сувгийг нь олон нийтийн телевиз нь бас гардаж явж байгаа юм бэ гэдэг өөрөө нэлээд том ярих сэдв байх. Тэгтээ товчхон ярих юм бол спортын салбар гэдэг өөрөө айгүй төвхтэй, дандаа буруу ойлгогддог, дандаа хамаг бурууг авдаг. Тэгсэн атлаа нөгөө талаас эргүүлээд хамаг бахархал, хамаг баяр хөөр, хамаг одоо эерэг гэгээтэй талыг нь авчирдаг юм салбар, их онцгой салбар. Контент дотроо ч гэсэн спортын салбар их спортын контент их онцгой байдаг. Монголчууд нэг хүнд ноогдох спортын фанатын тоогоороо дэлхийд нэлээд дээгүүрт бичигддэг гэж ер нь олон талын судалгаагаар ч гэсэн харагддаг. Мэдхгүй спортын тамирчин байхгүй, төрөл байхгүй, үздэггүй наадам байхгүй, тоглолт байхгүй. Тэгсэн мөртлөө одоо хүртэл дагнсан, спортоор дагнсан сайт нь байдгүй, сонинч байдгүй, сэтгүүлэнч байдгүй, телевизэн байхгүй байж байгаад одоо л арай гэж хөлөө олох гол явж байна. Их онцгой, их хэцүү чиглэл дээр бас их зориг гаргаж гарч ирсэн гэдэг утгаар нь Монголын үндэсний олимпийн хороо яаж энэ тал дээр дэмжиж болох вэ? Тэрэн дээр ямар дэмжлэг үзүүлж болох вэ? Тэр бол бас яг тогтсон байр суурьтай байгаа. Түрүүн лавдаш захирал хэлсэн 2020 оны Токиогийн олимпиад хаяанд ирсэн. Яг сонгуул гэдэгтэй адилхан бидний хувьд бол яг гол дүнгээд тавих тэр олимпийн цикл талдаа орцсон явж байна. Тэг яг энэ дээр яг нэг олзуурхаж хэлсэн зүйлийг нь онцлох хэрэгтэй байх. Энэ бол олимпийн наадам гэдэг нэг 2-7 хоногийн турш үргэлжлээ явдаг зүйл биш. Тэрний ард асар их одоо бэлтгэл сургуулалт, тэмцээн уралдаанууд, сорилууд байдаг. Тэр процессыг харуулна гэдэг нь өөрөө бас яг тэр хамгийн ихэнд миний дурдсан тэр зөв ойлголцох гэдэг тал дээр бол нэлээд дэмжлэг үзүүлэх юм байх болов уу гэж харж байгаа. Тэгээ олон нийтийн телевизэн орон нутгийнхаа бүх үзэгчдэд хүргэнэ гэдэг өөрөө бас яг тэр зүйлс дээр одоо тэр олимпизмын үзэл санааг дэлгэрүүлэх гэдэг дээр бол нэлээд бас түлхэц болох болов уу гэдгээр нэлээд олзуурхаж харж байгаа. Олимпийн ороо бүх талаар дэмжихэд бэлэн байгаа. Гэхдээ бас нөгөө талаараа бидний мэддэг спорт, нийтийн мэдж байгаа олимпийн хөдөлгөөн гэдэг зүйл маш хурдтайгаар өөрчлөгдөж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. 10 жилийн өмнө бидний үздэг байсан олимпийн наадам 10 жилийн дараа тийм байхаа болох цаг маш ойрхон болчиход байна.
яг тэрнтэй адилхан яг түрүүн ч гэсэн дурдж ирсэн. Тэгээ үзэж байгаа сувг нь, үзэж байгаа зам төлөв нь, хэлбэрүүд нь, спортын төрлүүд нь, дүрмүүд нь бүгдээр өөрчлөгдөж байгаа энэ үед тоглоомын дүрмөө ч гэсэн өөрчлөх хэрэгтэй. Тэгэхээр тэрэнд бэлтгэлтэй байж яаж хариу үйлдэл үзүүлэх үү гэдэг л амжилтууд үзүүлэх юм дүгнэх зүйл болох байх гэж бодож байна. Эхлэлээ тавьчихсан тэрийг бид нар спортын бус салбарын дэмжихэд бэлэн байгаа л гэдэг зүйл. За баярлалаа. За үндэсний спорт гэдэг дандаа яриад ахын одоо бусад нөгөө үзэгчтэй тэмцээн Премьер Лиг байна, сагсан бөмбөг байна, хөл бөмбөг байна. Эднийг одоо үзүүлээч гэсэн ийм санал бол бас манай үзэгчдээс уцаар ирээд байгаа юм байна. Тэгэхээр ер нь үн бол өндөр байдаг гэдэг бол хамгийн ихний шалтгааныг би бол бас зүгээр хэлье гэж бодож байна. Гэхдээ энэ бол хөтөлбөрийн бодлогод одоо суугаад явна үстэй тийм. Мэдээж түрүү би нэг ярианд дурдчихсан 2019 он бол их онцлогтой Олимпийн өмнөх жил гэж яг энэ утгаараа бол бид нар одоо тэр олон юу дуулга тэмцээн сувралуудыг бол аль болохоор эрхийг авч үзүүлэхийг зорж байгаа. Ганцхан одоо жишээ ярихад бол өргөжийн дэлхийн хөлбөмбөгийн аврах шалруулах тэмцээнийг бид нар одоо сая долларын одоо өртгөр авсан байх жишээ нэ тийм үү. Тэгээ ганцаараа барахгүй ч нэг телевизтэй хуваасан байх жишээ нэ. Тэгэл болох чинийг бид нар хөөслөд манай гадаад танилцаад сайн ажиллаж байгаа. Аль болохоор л одоо бүгд тэр уралдаан тэмцээнүүдийг үзүүлэхийг одоо үзэгчдийн юм зорж байна. За тэгэл баярлалаа. Тэр бас хэллээ одоо бас Олимпик наадамд оролцоод тамирчдуудаа бас дараа нь ингээд бас ялагдталаар маш ихээр одоо муулуулдаг ярьдаг шиг юм те тийм маш их байдаг. Гэтэл зөвхөн одоо бас ингээд энэ тэмцээн уралдааныг одоо үзүүлээд байхаас илүүтэй тэр тамирчдын тэр амьдрал дээрээс нь тэр тамирчдын тэр одоо тэр бэлтгэл сурлаа хийж байгаа хүнд байдал тэр одоо нэг тэмцээнд ороход 10 гаруй хил хасж байгаа. Нийтдээ одоо тэр Олимпиад орохын тулд 4 жил те дээрээс нь одоо юу гэдэг жилд хичнээн килограмм хасж гин тэр их зовлон туулж гин. Гэх мэт энэ олон зүйлүүдийг хүндэл бэрхшээлүүдийг бас үзүүлвэл их зүгээр байхаа танай спортын сувг тий. Одоо Олимпийн төрлийг дэмжиж байдаг. Гэтэл Олимпийн бус төрлөө дэлхийн аврагт одоо төрүүлж байгаа маш олон тамирчид байдаг. Гэтэл тэр тамирчид яаж явдаг вэ гэвэл машина барьцаан тавиад, байраа барьцаан тавиад тий. Аав ээж ах トゥ найз нөхдөсөө зээл аваад явдаг. Ийм тамирчид маш их байгаа. Тэгэхээр эдгээр иймэрхүү юм дээр одоо нийгмийн тэднийг бас уриалсан, нийгэмлээ уриалсан иймэрхүү ажлуудыг бас спортын сувг учраас санаачлаад зохион байгуулаад хийх юм бол одоо бас ард түмэн манаас дэмжиж явал одоо Монголын бас төрийн тул одоо бас дахин их шиглэнэ. Дээрээс нь тэр хүний ард маш олон амьдрал байгаа гэж би ойлгож байна. Тэгээд миний хувьд бас өнөхөр сайхан байна. Өнөөдөр бас ийм хилцүүлэг яваад одоо өнөхөр ийм нээлттэй зүйлийг хийж байгаа одоо бас үндэсний телевизийн бас хамт олондоос их удирдлагуудаас баярлж байна. Манай спортын салбарч гэсэн бас ийм яг нээлттэй хилцүүлгийг бас хийгээсэй гэж миний биед бол хүсэж байна. Ярих юм бол их байна. Дээрээс нь би одоо ганц санал байгаа. Монголын үндэсний олон нийтийн телевизд бол Монголын үндэсний олон нийтийн телевиз гэдэг бол өөрөө бас үндэсний олон нийтийн гэсэн статустай тийм ээ. Тэгээ тийм учраас одоо бодит мэдээлэл бол үнэхээр бодит байх хэвээр үнэн байх хэвээр иргэдэд хүрдэг байх хэвээр. Миний хувьд одоо би бол танай телевизийг маш их үздэг байсан. Одоо би зөвхөн спортын телевизийг сувгийг үздэг. Яагаад гэвэл би 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулиар би бол үзээд одоо юу гэдэг ард нь бухимдсан хүмүүс маш их байсан баг. Тэр утгаараа би зөвөр ингээд за энэ худлаа юм байна. Худлаа телевиз байна гэж би бодоод үзэхээ болсон. Тэгэхээр та нар маань зүгээр за энэ бид нар ярьж байгаа энэ одоо салбарын одоо энэ олон сайхан нэвтрүүлэг бишээ цаашаа хийж байгаа юмнууд бол хийгдээд явна цаашдаа тий. Хүн амьд ард иргэдэд бол айл болох хүртээмжтэйгээ байх нь. Хамгийн гол нь улс төрийн нөлөөнд бити ороороо цаашдаа улс төрийн нөлөөнд бити автаараа тэгээд бодит мэдээллийг одоо бас ард түмэндээ өгөх юм бол энэ маань өөрөө танай телевизийг хүндлэл Монголын үндэсний эрх ашиг гэдэг юм да. Нэн төргөнд тавигдах юм аа. Баярлалаа. Би судлаач гомжоо нэг 30 секунд өгөөч гэдэг. Нэвтрүүлгийн цаг дуусахад ер нь тунд өгч байна. Яг бас миний нэг янз бүрийн санаануудыг хальж ийн гэж шүмжлэж байгаа шүү. Гэхдээ одоо энэ телевизийг гэдэг яг юмнасаа бид нараас халихгүй бол ялцчгүй болохгүй л байгаа шүү. Ягаад гэвэл түрүүн харж байна үндсэн одоо сувг дээр спортын хувь хэмжээ, түүх соёл, шашны хувь хэмжээ хоёр яг ижлэх байгаа тоххой. Тэгсэн мөртлөө хүмүүс спорт орсныг мэдээд байдаг. Тэгсэн ягаад өв соёл түүхийн тухай юм гарахгүй байгаа юм бэ гэдэг ингэ нэхэд шүү дээ. Тэгэхээр энэ тухайл бас асуудал хөндөгдөх зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр тэднийг яаж хүргэх вэ гэдэг асуудлаа бас бид зайлшгүй бодох хэрэгтэй шүү. За эндээс энэ бол хайлж байгаа юм биш юм л та. Бид нар олон нийтийн төлөөлөл суугаад олон нийтийн телевизийнхаа нийтлэл нэвтрүүлэг өнгөрсөн оны ажилд нь үнэлт өгөөд магадгүй магтаад шүүмжлээд нийтлэл нэвтрүүлгийнхаа чанарыг ярилцаад яаж сайжруулах вэ, хараа тусаад байдлаа яаж дэвшлүүлэх вэ гэд ингээд ярилцаж хэлэлцэж байгаа маань өөрөө амьдрал, нийгмийнхаа тухай, ардчлалынхаа тухай, шударга ёсныхоо тухай л ярьж байгаа хэрэг. Ер нь
хэвлэл мэдээлэл гэдэг чинь олон нийтийн ч бай, ямар ч хэвлэл мэдээлэл гэдэг бол өөрөө ардчлал түүний баталгаа. Шудраг ёсны тухай асуудал. Тэгэхээр энэний нэг хэсэг л гэж бодож байна. За баярлалаа. За 30 секунд үлдсэн байна. За бидний өнөөрөөний 120 минутын ярил хэлэх зүйл чинь нэг үзэгчдийн аудит гэж байгаа шүү дээ. Монголын үндэсний телевизийн 18 оны ажилд үнэлгээ аудит гэдэг чинь үнэлгээ өхөл ажлын нэг шүү дээ, тийм ээ. Тэр үний одоо жирийн үзэгчийн хувьд бол 18 оныхны ажилд одоо өндөр онц гэсэн үнэлгээ өгч 19 оных ажлыг энэс илүү сайн гадаадад их олон өргөн гарсан байна. Тэрийг үргэлжлүүлж ажилтгий. Тэр судлаа залуу гэлсэн тэр гол нь тэр хийж байгаа тэр контент л одоо 1 минут ч байна уу 10 минут ч байна уу хурдан үзэгчдэд бүгдийг хүргэх айл одоо их одоо нэг залуучуудын үгээр их түргэн шуурхай эмоцтой гэдэг юм. Энийг аль их сайхан ажиллаж тэгээд тэр мөнхөөгөө хэлсэн тэр уламжил тим их одоо их өргөн дийлгэр сурчил тэр захирал түрүү гэлсэн Монгол хүний мэдчих хэвээр юм. Заавал сурчих хэвээр юм. Нэг л ёстой чихэнд нь хоногчтол нүдэнд нь үзэгчтэл ингэж байнга үзүүлж байгаарай гэж хүсье та. За баярлалаа. Ингээд үзэгчтэй аудит нэвтрүүлэг үзэгчийнхаа саналаар өнөөдрийнхөө дугаарыг өндөрлөж байна. Ингээд бидэнтэй хамт байсан 120 минутын туршид хамт байсан үзэгчдтэй болон энэ студид бас орой гэлтгүү хамт шууд нэвтрүүлэгт маань оролцож санал бодлоо илэрхийлсэн та бүхэнд баярлалаа. Та бүхний хэлсэн санал болгон 19 оны хөтөлбөрийн маань бодлогот тусаж ажиллах болно. Ингээд үзэгчтэй хүндээ баярлалаа. Баяртай.